King and Inferno, because I think 3D Max have looked good so far on that particular map. And I believe a Dust to Decider coming in. No, Trace, we're going the same. The same again. God freaking damn it, why? There are a couple of... It's the same. It's the bloody same every single time. But we're not going to get to Inferno. There are a couple of good trilogies out there, Trace. Lord of the Rings comes to mind first and foremost, Name another one. But a fourth one, The Matrix, Star Wars. You see, look at The Matrix, the fourth one, right? I didn't even watch it. That's how terrible people say it is. This is the fourth iteration of the same thing. Come on, guys, give us something new. Switch it up a little bit. You know what they say about insanity? Who's that guy, Voss or whoever? You know, keep doing the same thing over and over and over again, hoping something's going to change eventually. That's called madness, and I think that's what we're going to be seeing here. Look, if your Mongols are feeling super happy, right? You 2-0'd them comparatively recently at EPL in a very convincing fashion on these two maps. So 3D Max, I guess, you know, they fixed their Anubis, I guess, because if that's not the case. Just a little bit strange that when was that India tournament in July? July, yeah. Right? So August, I think July, August. So it's like 3 months pretty much and nothing has changed for either team, where you feel like, hey, you know, like the difference in your map pool, you didn't improve on some other maps, you can punish them a little bit better, or some of the maps you didn't get figured out as much. So it's very rare that we see, you know, 4 series in a row, the same exact maps, no matter who's winning, and across a pretty decent time span. Yeah, and also, like, if you look at for 3D Max, you know, despite the fact that they might have the win in the head-to-head, so to speak, across 3 or 4 months, I would still give the edge to Mongols. You know, they played against... Of course you would. You have to, with no bias at all whatsoever. Yeah, no I don't know what bias. you're talking about. But G2, I mean, sorry, Mongols, right? Like, if you look at the way they're playing, they look good. They look good against, you know, much higher opposition, so to speak. Overall, I think they have the edge when it comes to even the recent matchup and whatnot. They just had a great boot camp in Serbia, you know, had to cut it short because they qualified for this tournament. It was Great, prior to the wonderful boot camp. We don't need to get into that. But Шөнийн мэнд төргий. Шөнийн мэнд, guys. Like дараарай, guys. За шөнө болж байгаа болохоор хэдүүлээ тийм чолоолоо болохгүй л байх л та тий. За яг зүгээр. Монголд тоглох уу? Хай гинэ. Монголын тоглолтын дээр оруулсан байна. Brother. Let's go. Яг одоо та бүхэндээ Thunder Peak World 2024 Finals тэмцээний semi final-ын тоглолтыг үздэг хүрэх гээд бэлэн болсон байна. Инхүү нийт $850,000 шагналын сантай маш том тэмцээний Grand Final semi final $850,000 шагналын сантай. Speaking of life lessons, I don't know about you guys, but I think I would perhaps like to hear what they've got going on in the 3D Max side of things. За яг одоо Монгол зулан Not yet. Not before we hear from Max. 3D Max богд best of 3 тоглолт байна. Эхлэхэд бэлэн болсон байна үзэгчтэй гэсэн чинь ч одоо юу яриа болоо суучва. 3 цагаас эхлэх хэрэгтэй байсан тоглолт ч одоо 3:40 болж байгаа чи одоо ядуулт эхлэх ямар хачин зуураатай байгаа юм. 3:55-аас эхэлнэ гэсэн ажиной. Ямар мохоо хашилдаг юм бэ энэ одоо? Also the heads of matching of the teams is like really good aimer, and when he's into the game, like in the flow states, he's like very vocal and. За хэдүүлээ тэгвэл K-ийн яриаг сонсоосооч тийм ээ. Teammates outside of you, obviously, who is helping you a lot with like second, like theory calls and stuff? I think it depends on maps and games. I would say Gravity could bring a lot, like on a daily basis, because he's used to be in-game leader. Yeah. But Extra can do it as well. Lucky, I would say just Lucky is the less communicative guys. Like he's more chill and more calm. Yeah, he seems quiet. За Which is fine. You cannot have Best of 3-ийн эхний map Anubis map-ыг бол 3D Max-ийн пиклсэн байна. Хоёр дахь map Ancient map-ыг Монголц багийн маань пиклсэн байна. Гурав дахь map Decider map-ээр Inferno гэсэн map гараад иржээ, guys. I think we are quite on the same page. Sometimes we. Hi MaaRaa гэсэн байна. Hi. We can agree on Шөнөмент. And I think it's good to have someone who has some different point of view of the game, so you can like improve
in some aspect of the team that been stuck in. За шүн бүгдээрээ бараг л унтаж байгаа жил байгаа л байгаа л та. Хөө 10 хөөдөж байгаа 6 лайка дарцсан байж та guys. Шууд орж ирээд лайка дарж байгаад баярлалаа guys. Hi Togath brother. Манай big brother шүү дээ. Big brother шүү дээ. I would like to know your presence. Big brother. So big. You haven't been here before. You didn't see a lot so Never. far. No, nothing. Have you been to Germany? Yeah, in Cologne 2 times only. Have you tried German food? Never. Never. What do you eat when you're here? Never ever. ESL when I was with ESL, but never nothing else. Okay, but have you tried doner kebab? Yeah, sure. You have that in France probably as well. За өнөөдөр Монгол цагаан тоглолтог үзэж жоохон чийлэрээд байгаа юм ээ. Yeah. Тэгсэн чинь тоглолт бол яг 8:50-с эхэлнэгээд баларцсан зуураад эхэлсэн шүү. Cuisine or more like international food? I would say international food because I'm mixed. So Хүмүүсийг халаалтыг хийлэхгүй цагийн ингээ хойшлуулаад солиороо тэгээд яриа аваа суугаад юм балаа юм аашаа. Well, I hope you enjoy your time. Ёо, A ивэргаш. little bit of time to explore Berlin. I wish you best of luck at the event and yeah, merci beaucoup for the interview. thank you, merci beaucoup. Яа тэн одоо гэс тоглолоо ачээж та. Арай л их яриад их юм. Яриа авч дуустдаг юм, анддаг юм ааш. Төрün л яриа авчихсан одоо л яриа аваашаа. He's talking about food. I mean, come on, man, give me a break. I do like how Donna. Come on, mans. Little Donna is trying to get either one of the Mongols players or the 3D Max guys. Hey, guys, do you like the German food? And both of them are like, no. Ямар хоёр баг тоглох гэдэг байгаа наа. 3D Max Монголд хоёр багийн тоглож байна. За үзэгчтэй тоглолт ер нь бол 3 цаг 50 минутаас эхлэх юм шиг байна. Well, you are the bad ones. За энэ тэмцээн болж байгаа яг одоо энэ орчин бол LVL Dome Arena гэсэн байсан санагдаж байна. Одоо энэ яг лангийн шатн дээр нь бол 4 баг гараад ирсэн байгаа. За нэг нь түрүүн хасагдсан байна. Хасагдсан ч яхаа одоо юу доошгоо авсан. Одоо бол одоо шүгэн дөрвийн тоглолтуудыг хөтөлөө үзэж байгаа. Өнөөдөр 12 цагийн тоглолтоор Heroic Өвжээ 2 хоорондоо тоглосон. Heroic 2-0-оор хожоод гранд финал руу гараад ирсэн. Энэ хоёр багийн буюу 3D Max Монгол хоёрын хожсон нь гранд финал дээр аврагын төлөө Heroic Case-ийг тоглохоор болж байгаа юм байна. За гранд финалийн тоглолт хизээ болох уу гэхээр бүтэн сайнаас нэгтгэж шилжих шөнийн 12:30 минутаас best of 5. Best of 5. За харин Галгал. хожигдл хүлээсэн баг нь 3 дугаар ойрын төлөө өвжи багийн эсрэг 9 цагаас тоглох юм байна. За лангийн шатны үед нэг сонирхолтой зүйл юу вэ гэхээр энэ бол нийтдээ $770,000 шагналын сантай ийм тэмцээн гарч ирж байгаа. Тэгэхээр нэгдүгээр ойронд орсон баг нь $500,000, хоёрдугаар ойронд орсон баг нь $150,000, 370,000, дөрөвдүгээр байр $50,000 шагналын сан авах нэ. Монголд тоглох юм уу? Монголд тоглох гэж байна. За Heroic энэ тэмцээн дээр гранд финал руу гараад ирнэ гэдэг бол бас сонирхолтой байна. За яг нөгөө HLTV-гийн чансаагаар нь ингээд жагсаагаад харах юм бол энэ тэмцээний лангийн шатанд шалгарсан 4 баг дээр хамгийн одоо өндөр чансаатай багаар бол Heroic гарч ирж байна. 8-аар бичигдэж байгаа. За дараа нь Монголд 13 дээр тэгээ 3D Max 21, өвжи 4 багийн 4 чигсэж байна. 37 дугаар ойрон дээр орж ирж байгаа юм байна. За яг одоо энэ тэмцээн зохион байгуулагдж байгаа LVL Dome Arena Германы нийслэл Берлин хотно. Энд бол бас монголчууд үзнэ гэсэн тийм нөгөө комментууд бол явж исэн. Яг одоо энэ нөгөө юу нь бол арена гэж одоо хэлж байгаа ч гэсэн энэ зохион байгуулагдж байгаа газар бол бас тийм ч том газар бол биш шиг харагдаад байгаа. Зурган дээрээс нь сая ч гэсэн яг нөгөө бас хүлээлгийн үе дээр харсан байх. Ямар жижиг юм болгоч тийм шүү. За шөнийн бараг 4 цаг болох чинь 5,000 гаруй үзэгч ороод ирсэн байна. Манайхаа сайхан лайкаа дарцгаагаад subscribe хийгээг бол subscribe хийцгээгээд хэдүүлээ тэгээд өнөөдөр тоглолтоо үзцгээе. За 3D Max гэдэг энэ баг бол бас тийм ч амархан даваа бол биш. Өмнө нь одоо 3 удаа тоглосноос 2 удаа бид нар хожигдсон байгаа тань. За байцаар энэ чинь Монголын jersey харагдаад эхэлсэн шүү. There are a bunch of people. Yeah, a bunch of people, and I think a bunch of people who traveled a long way because I think I'm actually at the Mongols corner right now. Hi guys, how are you doing?
Гоё штэ. Absolutely amazing. Okay, so let's check it out. Where are you from? You're from Mongolia? Yeah, I'm from Mongolia, and I've traveled 1,200 kilometers to be here. No, Wow. yeah, 1,200. So Wow, I'm not let's accepting. go. Yeah. Listen. So I'm not accepting no defeat from Mongols, and I wanna say something to 3D Max. So good luck against OG tomorrow. Wow, fantastic. I love the confidence. You travel together, guys? Are you friends? No, I'm from Czech Republic. Okay. Yeah, I'm living in Czech Republic, and Tekno is my best friend. Yeah, we was friendship started 5th grade. Wow. Yeah, it's over 13 years now. Okay, and you came here to support him? Yeah, I have just one thing. Thank you for Mongols for Asian Seas. Yeah. Give it up for Asian Seas, guys. Well, love the vibes and the crowd is hyped. I think that gave Mongols a lot of energy, but I think 3D Max also is gonna put up a fight. I'm tossing back to the desk and we're gonna start very soon with the match. All right, hey, you stay safe over there, Donna. You stay safe. Thank you, Trace. Yeah, gentlemen, what's up? No, I was gonna say, next to the guy in the Mongol jersey was the guy who high-fived Dexter on his walkout. How's his hand right now? It's in a cast. Yeah, he's got a brace on and everything. It's kind of wild, really. Crazy, isn't it? Yeah, funny so how that happened. Counter-Strike's wild. Yeah, just don't go around slapping Dexter or you will get slapped back is the answer. I just want to go down Don't there. go around slapping anyone. Anyone for that matter. Yeah, that's actually, that sounded I want to go downstairs and just grab a За хөө энэ чинь бас нэлээд олон фанатууд орж ирсэн байгаа юм биш үү. За яг нөгөө Европод амьдардаг монголчуудаас бол бас энэ газар нь хүрэлцээд ирсэн монголцойгоо дэмжиж байж байгаа бол хүмүүс байна. He said he traveled 1,200 kilometers and not 1,200 kilometers. I'm like, Mongolia is way further away than that. So I took out my phone, I checked it. The distance from Paris to Berlin is 1,200 kilometers. So maybe he's from Paris, maybe just lying, maybe he's not from Mongolia. За саяны нөгөө нэг англиар эхний ярьсан тэр үзэгчийг яриад байна л да. Монголын тоглолтыг үзэх гэж 1200 км-ийг туулж хурж ирсэн гэж саяны эхний хүн ярьсан. За тэгэхээр нөгөө Монголоос бол ирээгүй Францаас Парисаас ирсэн болов гэж энэ плейгийн яриа болгож. За нөгөө нэг үзэгч нь Монголыг дэмжих гээд ирсэн залуу болвол за бисаа буруу сонсоог бол хиний Технотой 1-р ангиасаа хамт байсан. За тэгээд Чехээс ирж Монголыг дэмжих гэж ирсэн үзэгч гэж ярьжээ. Тэгэхээр Европт байгаа монголчууд бол яг одоо Монголыг дэмжих гээд бас энэ тэндээс хүрэлцэн ирсэн байна. Энэ тэмцээний бас юу байгаад та одоо нөгөө Thunder Peak гэдэг бол зааж гараа би энэ чинь нэрээ зүйл хийх ёстой шүү. Or defending against retakes, sometimes even just the mid rounds when early trades happen, like it was very confusing. Right? Тэрийг мартсан байсан байна одоо. And what we saw from the Mongols is actually a lot more poise in those situations, proper communication, proper team play, really, instead of just different individuals trying to make a play of it. За 3 цаг 50 минутаас хийгдсэн байсан. Одоо удахгүй хаа guys. Тоглолт маань. We've seen so many teams in the past from that region talking about the Tylus and Vici Gaming and all these guys where they're like, all right, screw it, we're just gonna, the pressure gets to them and they start playing very individualistic Counter-Strike. And sure, they have the individual. За бидний дэвд бол өнөөдөр одоо өнөөдөр гэж хэлэх нь зөв буруу юм те. 12 өнгөрсөн байна ч. Хоёр дахь тэмцээнэ хүлээж авч үзэх гэж байна. Эхлээд хэдүүлээ Atox болон Tylугийн тоглолтыг үзсэн. ESL Challenger League Season 48 плей-оффын шат явагдсан. Atox-ийн маань харамсалтайгаар хожигдоод Clean Vision Gaming-тэй 2 цагаас. За яг одоо өнөөдөр те. Өнөөдөр 2 цагаас тоглохоор болсон. За энэ тэмцээнд бол мэдээж манай монголчийнхан бол одоо хожих бүрэн боломжтой, авраг авах бүрэн боломжтой. Нэгдүгээрээр орох юм бол $500,000 гэдэг бол бас сайхан сонсогдож байна. For the top 3D Max, I think it has to be. I mean, the easy answer obviously has to be their IGL, right? Энэ зохион байгуулагдаад байгаа газар нь Хайд ашка.
нэг юм одоо ивент газар юм уу та тий. Цаана бас нэг юм тоглоомын тоо одоо яг тэр цаана нь ингээ VR headset зүүцэн тоглоом тоглоод харагдаад энэ hologeist гэсэн юм да. Тэдэл өнөөдөр нэг гоё K-ийн тайлбарыг сонсож байгаа. Ингэж гарч ирэнгүүтээ лангийн тэмцээн LVL Dome Arena гэснээр авчирж байгаа талентууд, хостууд гэдгсэн чинь бас яг л T91 төвшний Counter Strike-ийг л ярьдаг хөтэлдэг хүмүүс орж ирсэн байна да. Stana Desk Host-оор ороод ирсэн. За тэгээд Yanko Blay гэдэг энэ хоёр аналист бол яг л том тэмцээнүүд дээр гарч ирдэг хүмүүс. Пластик тэмцээн дээр харагдахгүй байсан. За Сингапурт одоо Plastic World Final явж байгаа. Тэнд бол гарч ирэхгүй байсан. Тэгсэн энэ хүмүүсийн чи Thunder Peak талантаар ажиллаж байгаа юм байна. Мань зэхлэх гэдэг байна. Доош ороод юу гэж байгаа ком уншиж байгаа нөө өөрийнхөө 2 жилийн өмнөх лайвыг үзээс очсон. Миний 2 жилийн өмнөх лайв байж таа. Олдон гэж орж байгаа харагдаж байна. HLTV дээр. Тэгээ 2 жилийн өмнөх лайв нэг үзээж ажил. Player in the server, right? Just with the peaks he can hit in the server right there individually. Аналистууд ярих сонсё доо. It's going to be a problem that has to be countered by 3D Max. Because if he just runs around and just takes fights at will, he is just going to make this a very quick affair for his team. I think also why you should watch this game, I think it's going to get a little bit hot. You know, I think it's going to get a little bit sexy in there. Sexy you know, is. It's been a long day. That crowd is in your face, just like the energy here it's electric, Trace, and you know the crowd, it can carry you in that way. The atmosphere, it can carry you. I think we're not going to see a lot of restraint from these players, funnily enough, because we are in Berlin. But I think we'll see some highlight moments, you know, for players all over the place. And one name that you might not think is capable of doing that, but I'd advise you to watch him, is Exercise. Хэлэн дээр ажиллаад цалин аавны бидтэй цалин амар авах байд. Цалин авах нь ойлгомжтой шүү дээ. Бородор. Цалин авах нь ойлгомжтой. Өндөр цалин авнаа. Тэр нэг юмс чинь тэгээд сайн цалин авна шүү дээ. Тэр нь бол бүгд нууц учраас хэн ч мэдэх боломжгүй. Энэ бол top secret. Maybe his contract's different, but by the secret word, we're getting paid around here. Which is why I'm just going to go ahead and remind you, our first map is Anubis, and our second is Ancient. And per historical data, Inferno is that third map, but not also needed all the time. Yeah, never been needed, Trace. We're going to be going back to all the way full circle, talk about maps again. And yes, I think the only difference this time is I believe Ancient was played first every time they played before. This time around, Anubis is going to be the first one to be played here. За ихлия guys, юу болоод байна? Did they pick the same sides as well, Blair? I don't remember. Ямар удаан зурж байна те? How do you not know that? You're the biggest Mongols fan. But here's the thing, right? Like 3D Max and Anubis is probably their best match. За өнөөдөр жоохон K-ийнхаа тайлбарыг сонсчих те. Ганц удаа. The tier 1 teams as well. And what makes a team the best on a map? And for me, it's just sort of the understanding of the timings and the counters to what's going on the map, right? So if you're talking about a map like Vertigo, for example, the best teams on Vertigo, they're able to kind of apply pressure on both ramp and B at the same time and deny you information, and you don't know what it is that you're trying to do. 3D Max is very good at realizing where the weakness is on the map. Like you talked about some of those mid walk-ups, you know, and taking that space and just being able to follow that's one example. And then very good at anticipating, okay, now's the time when they'll put more focus here. Now's the time we hit them with a B exec. Now is the time we hit them with an A pop. All these. За Mirage бандцсан байна. 3D Max. Манайхан Vertigo-го бандах нь бол ойлгомжтой. 3D Max-аас шууд Anubis гарч ирсэн. Anubis дээр City талаас Монголцынхан эхлэн.
the round, just go for the info plays, try to go for a little bit of aggression, or pushing out towards B main, trying to go for the A mains. Kapow! But bang, kapow. But the thing is, when there's absolute silence and zilch, when you find no information, all right, what are we gonna do right now? And you kind of get caught in two. Chatbot идэвхжүүлж мэдгүй бараа. And that's when 3D Max Тийм марлаж чадахгүй шүү дээ. just like not give them any early openings. And then I feel like stardom of information, and Mongols, unlike a lot of other teams like a Vitality, for example, won't go for this mid-round info plays. They kind of turtle up. And I think that's something which can be exploited by 3D Max. That's also Өмнө бол chatbot мод идэвхжүүлж мэдгэжүүлэн гэхгүй шууд болчдөг л байсан те. Тэгсэн чи одоо ячаад байгаа бөө мэд. Anubis is the worst map afterward to go in. Anubis. I don't know if it is, man. I feel like just for me, anytime you feel like you hate Anubis, you have to do something aggressive at the start of the round, even though you don't necessarily want to, but you have to because you feel like, okay, if they play it slow, like we'll be stuck mid to late round if you don't try to do this immediately, get some information, get an important piece of map control, right? And even oftentimes like you go за give маань 2 их орсон байна. Нэг хүн нэмэгдсэн байна. Ямар хөрхийн. Like an area of the map that you get control of, get an early warning system and then 200 хүн ороод за чи 200 өрөхгүйсэн ч гэсэн 200-аас өмнө би яаж хийж байгаа нэг give задлалчих бах. Тэнгүүт ядаж нэг 50-аас 100 хүн орчвол те тэр 100 хүнээс ер нь бол 3 хүнийн give язд нар тодруулчул болно. Гурван хүн бас буутайл баялуулах юм да тий. It is definitely in the air, and I think just to kind of tag on to what you're talking about there. But first, hold the phone. I think it's happening. $2. We're going to get the teams on stage, and if you can believe it, we're going to start with the Mongols. Techno 4K. Take it away. Techno 4K. I don't think he's got a 4K anymore in his name, but he is. Дөнгөж манайх орж ирж байгаа юм тий. Ошшоо яа идэг юм тэгээд. The man of the hour, the man with the Senzu. And he is ready to piece this one right together and then out. He will take it. Can he take the Mongols all the way to the grand final? He's got to give the beans to 3D Max, man. I'm calling it right now. Give them the beans. The Senzu beans. Ямар ч гэсэн бэлэн болцсон юм шиг байна. Blitz. That's tactical high-fiving. He's so controlled. There's no look at his wrist movement. That is so efficient. Oh, look at that. He's doing it by the finger too. Дандаа би хорогоор айлсаж дээ. You've never seen a guy so excited to be here. Yep. Well, now we have. It's 9-10. He looks more excited. Who's more excited here? 9-10 or 9-10? Or Lucky? More excited. 900 арав. They just want to get on with the game. I understand them. Yeah, me too. I get it. They want to keep this hot rivalry going. The most emotive Mzinho. And now that is a rock star right there. Mzinho. Yeah, ever since he sung to Snacks over there at whatever that was, the Eye of Vertigo Sauron or whatever happened there in that skit. The Eye of Vertigo Sauron, yes. Yeah. Fun guy, that one. And I can tell you, he is definitely an integral part of this team. MaaRaa Pashte. MaaRaa looks the most happiest to be here. I love that. I mean, this is the most fans that they've ever seen, outside. Probably. Yeah, right. No, I mean that they're cheering for them. True. So yeah, why not the home team, the Mongols? Who would have thunk it? Well, Big can't do it, so maybe the Mongols can, which ultimately does get them in the booth and it gets them situated so that we can adjust and reintroduce. Ёо энэ баахан гэрэл мэрэл гэлбсэн газар ч одоо тоглож чадах юм уу да. In this order, this man goes by the name of Lucky. He looks a little happier. Lucky. Images we've seen so far in the graphics, and he should be as well. He's been an incredible player for 3D Max so far, at least in the group stage. And if he can continue his form. They're giving him the cold shoulder. Everybody is. Look at this. Single high five. Now, oh, he got one. There we Doko. go. You know, you play a little bit with Dude, the look crowd. at him. They're just get looking Doko. right at him. That's awesome. That's awesome. Yeah. Only because of the, how intimate this arena is. However, next to take Maka. Maka. Hey, there we go. The in-game leader, upper, star player, everything. He is Mr. 3D Max. Well, with Maka, we move on to Gravity. The newest addition to the team at the start of the year. Gravity. Gravitas necessary for this matchup itself. That is Gravity, and he is certainly not Gravity. Player will be the sleeper agent. one you call the sleeper agent. That's right.
Exercise. Ямар хэцүү нэртэй юм бэ те? Exercise. Манай монголчууд гараа зөгтөг шээ. Just hallucinating in a room. Maybe I'm having a fever dream right now. Yeah, perhaps. Oh my god. But perhaps we'll never know. Yes, Wazink over there for 3D Max. Wazink. That extra set of eyeballs having in the server for the side of 3D Max. Important roles, important things going on here, but most importantly, a Counter-Strike matchup in which the winner goes into a grand final tomorrow. We will be seeing that in due time. Heroic wait, and so do we. Yo, арай өглөөний 4 цаг. Versus the Mongols. What the fuck? It is indeed, Troyce, and we have got a really exciting matchup here because of that rivalry we've seen, and I think it's cool to sit on the Mongol side of things. Ямар мохоо зуураатай тэмцээн бэ надаа. Санаг жоохон гацаа орж ирээд байна. Цаанаас дүрсэн дээрээс ч байна. За манай интернет ч байна. Чөлөө сонирхолтой үүрийн 4 цаг болж байхад одоо яагаад гацаа орж ирж байд юм бол мэдэхгүй байна. За гайгүй байгаасай гэж найдаа. За сая одоо тоглогч нар орж ирж байгаа дүрс харагдлаа, нэг нэгээр нь дуудаад. Тэгэхэд бол Монголын фэнүүд бол хамаагүй илүү байгаа харагдаж байна да. За Француудтай бол бас яг зорж ирсэн хөгжөөнд дэмжиж байгаа хүмүүс бол маш цөөхөн байгаа болов уу гэж харагдлаа. Монголын тоглогч нар орж иж байхад яг тэр гарч өгч байгаа хай файв хийж байгаа хүмүүс бол харьцангуй одоо Монголдоо тоглох гэж байгаа юм шиг л да. Ер нь бол нэг юм өмнө бас бидний харж байгаагүй нэг юм өвөрмөцөл заал байна. Шилэн хоргон дотор суудсан. Үзэгчнэр нь бараг тулаад суудсан. 3D Max, what do you think? They've won this game before more than once. I think the ceiling of Mongols нэлээд байна. Энэ заал. Just look back at some of the results here. I've got 3 Max winning this. I think they're going to pull off an upset today. I'm going to go against the majority of the crowd. I think you guys. Үзэгчдийн тоглолтоо бол яг энэ was comfortably in favor of Mongols. I've just seen them at points. Дээр нь үлгцэн байж байгаа тэр дэлгэцүүдээр л үлдэх юм байна да. Тийм байна. Дэшээ өлөж үзэх юм шүү дээ. За хоёр кастер. Юго. Динко хоёр каст гэх юм уу те. Энэ хоёр дуу болоо гараад ирчих. It feels like right when they're on the edge of glory of a playoff run of something, they just fall a little bit short. You wonder if there's some choke factor there. Whether that will show. Өнөөдөр болж байгаа ESL Challenger League Season 48 плей-оффын шат. За тэгээд Thunder Peak World Championship-ийн энэ хоёр тэмцээнээс өндөрлүүлээд хэдүүлэнгийн үзэх хамгийн ойрын тэмцээн гэвэл Арамарын тэмцээн. 11 сарын 11-ээс 13-ны хооронд. Хэдүүлээ бас Арамаар үзсэн шүү дээ. Монголынхан бол одоо энэ тэмцээн дээр авраг аавна гэдэг зорилготой л орж ирж байгаа. За 3D Max-ийн хувьд бол мэдээж энэ тэмцээний онлайн групп шатн дээр А группт орсон. Групп дотроо OG Virtus Pro Falcons гэсэн 3 багтаа орж ирээд 3D Max эхний хоёр тоглолтоо Falcons OG 2-ыг хожоод play-in рүүгээ бол нэгээр гарч ирсэн. За play-in дээр гарч ирэнгүүтээ Best яг 2-1-ээр хожиж. Инхүү лангийн шатны ихэ авчээ. За Монголын хувьд гэх юм бол Cloud9-ыг хоцсон, Fnatic-ыг хоцсон. За play-in шатн дээрээ Imperial-ийн хэсэг гарч ирээд мөн адил 2-1-ээр хожиж. Лангийн шатны ихэ авсан. Ой наа тэр эдгэр чи ямар удаа ярь суудын зогсд юм бэ? Гэс эхлээл тань ч одоо ёо. 3 map үзхүү. 2 map үзхүү. Man, they look dialed in. I can see into the dome right here from where I'm standing. They are locked in. So 3D Max You've got vision of like 15 meters, Hugo. That's good. За 3D Max чи шүүгэн дөрүлээ гараад ирсэн гэдэг чи ер нь бол тийм сул байгаа гэсэн үг л шүү дээ ялтчихгүй. Нэлээд л эвгүй тоглолттой л байгаа гэсэн үг. Тэгэхээр Монголын хувьд бол бас хүчтэй өрсөлдөгчдийн нэг болж чадах байх гэж бодож байна. Бэлэн болж байгаа юм шиг байна. 3D Max Falcons-ыг 2-0-оор хоцсон юм байна. Өвжийг 2-0-оор хожиж. За би ч нэг жоохон унтж байгаа л
сэрлээ бараг 1 цаг 2 цаг мөг удсан юм болоо яасан юм бол. Bestia гэдэг багтад байгаа юм хамгийн Энэ сүүлийн. бол унтчихта бас нэг тийм бодол орж ирлээ. За ер нь тэр чигээр унтчих тийм үү гэдэг. Зүгтэнтэй өөр өөртөө их ярьлаа. За тэр чигээр унтаа. За манай тэгээд угаасаа HLTV дээр ороод Twitch дээр үзэх сууг зөндөө байж байгаа. Тэгээд тэндээс ороод үзчих байх та. За Монгол үзэгч нар. Сая хин сууж ин да. Ганг мөрөн. Тэндэг хүн сууж ин. Хоошууд амьдэрдэг Монгол залуу. Сууж байна. Өнөөдөр кей яхтага каст явна. 4 matches, 3 BO3s and BO5. You win this one, you immediately win 150 grand, and you're into the grand final to play for 500,000 first place. Сандал сольсон. Ваа, эмзэний 912 сандлаа сольчих чинь. Good luck tomorrow versus OG. I thought that was cold. I thought that was great. That was creative. I thought because you thought he was about to be nice, right? You thought he was about to be nice, and then he just says, "No, you're losing." Yeah, I like that. It was subtle, but it was perfect. Just what we needed. Yes, OG of course waiting in that third place. Юм олон хүн багтахгүй л шүү. За гест ихлүүлээ гест дуусгаад тхүү guys. Тэгээд Дом Арена гэдэг нэрийг нь харчаад би за энэ ч одоо том стадион байх юм байх та. $770 мянган долларын шагналын сантай тэмцээн одоо стадионд болох байлгүй тэгээ бодож ирсэн чи үгүй маа. Incredible. So confirm yourself that 150k as you mentioned, Hugo, and I think for the Mongols, this is another great opportunity. This event, if they can get through 3D Max today, to win a title. I think this is a team that have won one earlier this year, but За спиас камера ачтоо миний камер замраж чах. HLTV дээр ороод хараатай. Wow. Yeah, I mean, you're speaking rather soon. It's not a bold statement. I don't know. I heard Launders say the Mongols are winning the Сервер дотор бол бүгдээрээ л орсон юм байна. Харууллаа. Shout out Launders. Yeah. So I think this is one of the last chances 2024 for Mongols to get another trophy under their belt. Yeah, definitely a good opportunity. Сая Гинкогийн яриа орж ирж байна. 2024 оны үед одоо цомыг үргэх бас нэг боломж энэ тэмцээн дээр гарч ирж байна удаа гэж ярьдаг байна. Мэдээж тийм байхаа. Яла компас дээр авраг авсан. Цом үргэсэн. Одоо энэ тэмцээн дээр авраг. Яа. Үгийн кастрын чимээ ард ингээд ороод их юм бах та. Харин тийм биш те. Yeah, and history that is the key. Clean feed дүрс биш үүдэг шээс. Again for a fourth time. Hoping this one delivers. 3 Max on the T side, Mongols on the CT side, and we are looking forward to kicking off Anubis. So far, a little bit of utility for Gravity. And Techno's going for a peek. Gets domed by Knack on that P250. Star of the show shining immediately. We got more P250s at range, and they're put to good use. Double. Эмзэниа. Блиц. Where did that come from? 3D Max were controlling this round. Now it's out of control. 1v2. Gravity turning back, and they are rotating A. He's got a bit of a gap. Бараг watch party юм шүү. All of his health with the bomb on his back. You almost feel like you have to use. Yo, mandах яг эвгүрх гэж штэ 3-3 болоод. Don't want to get caught fumbling with grenades. This is a nice rotate, but Mongols remain active. They push together. Means they can't get shot in the back. Just stay moving. And they're pushing together outside of MA now, and currently Gravity has slipped his way through middle. He could decide to go either way at this point. Манай хоёр main яг нөгөөдх нь паласаар шууд би орц. It certainly looks like he's chosen that. Gravity. But yeah, you still go back to the beach. You can do everything right now. Манай хоёр гэхдээ бас бэрэг өрөөтэй тэгээд юмчиж чинь. They might time perfectly to meet each other in the B. Yeah. But will they be ready for CT? That's my question. Their eyes will lock in at a certain point here. It's Дог нь хааж байгаа жоохон үзэх юм шүү дээ. За nice timing. Гоё timing ёо. Бэлтий size. Oh yeah, the crowd like that one. Yeah, they're a fan of that. And that's despite 2 opening kills for 3D Max for the P250s. Man, the Mazinho double kill, that was special. We'll get to watch that again. But this is Maka starting the round. Great shot at range outside of that B hold. That was lovely. Yeah, but just some great shots from both squads. But it's Mazinho clean on that USP. One way to do it for the Mongols. Flaker out of the Frenchman. Yeah, so expected result here is 2-0 for the Mongols. Really shouldn't let this one go. Want to keep it clean though. Very committed into the open. Yeah, gets overrun. Peppered
За бид нар оролцсон ч болно доо. Mizinho has to drop back. He's got Senzu. Техно онсон хамаагүй. Трейдинсэн. Yeah, a couple of casualties, but we said this game was going to be a bit fiery, right? A bit explosive, some swinging in middle for Blitz. Sure. So let's see if that keeps up now in the gun rounds. 3D Max on the T side buying full. Yeah, this is committed for Blitz that far in the opening. Despite it being Glocks, there's 3 of them shooting at you and eventually will be toppled. And yeah, great shot at the end there. AK's out for 3D Max, plenty of utility around it. Замана Монголцхан раунд аваад эхэлж байгаа гэдэг чид бол нэлээд давуу талтай гэсэн үг шүү дээ. Selected it many a time on the way here to this playoff competition. And look at this aggression from Senzu. It's worked out. He's taken out. And he's not going to be too happy about that. He just jumps up on top of the box. That's a really late flash from Blitz as well. After they're already out of the game, they try and commit to the fight. Just jump spotting for info. Techno not needing to overcommit here. Техникийн асуудлаас болоод өнөөдөр маргаашийн шууд дамжуулалтууд clean feed гоо юм. Кастрын аудиотой явна гэсэн бэ. Эхөө тий. Цаанаас энэ clean feed дээр нь юугүй Хүү за амар нэг унгаас. кастргүй, кастрын чимээгүй тим юу байхгүй юм байна. Дүрс. Юу гэсэн үг вэ? Шатаад байна. За 910 унгаас. 4-2 метр нэг харсан. Ингэж үсэх юм байх та. Тэгээс харахгүй байна. Энэ тэмцээн гэдэг нэг л юм сонирн байгаа даа. Сонирн. $770,000. За одоо нөгөө өмнөх шаттайгаа бол $850,000 шагналын сантай тэмцээн. Тэгээд энэ production, observer хийж байгаа зүйл дээр онлайн шат матан дээр бол бас арай дэндүү байгаад байсан. Финалийн тоглолтууд нь бол ярьж гарч одоо clean feed болт гэсэн. Одоо тэрнээс аргагүй л болж байна даа гэсэн. Тэгээд тоглолтын дүрс нь бас айгүй сонир байна. Амар бүрсгэр байна те. Надад одоо энэ цаанаас орж иж байгаа дүрс бол өөрөө айгүй унтсан орж ирээд байна л да. Тэгэхээр над дээр боловсруулагдаад цаашаа YouTube руу очиж байгаа та хэд дээр бол бүр л амар очиж байгаа болоо гэж бодлоо. Бүр унаж байгаа шүү дээ. Надаас бас YouTube-ээр дамжаад бас бүр амар унаж байгаа шүү дээ. За ингээл яриа дөө. Тэгэхээр нэг жоохон зул. За энэ авцаа авахд гайгүй хаа. With their first experience in international land at tier 1 lands playing the play-in to events like Cato and Cologne. Хандрах зүгтэйгээл илрээ да. За Монгол 3D Max багуудын хувьд гэх юм бол Монголын City талаас эхэлж байгаа. Өмнөх нөгөө хамгийн сүүлийн уучраан дээр ESL Pro League-ийн хамгийн сүүлийн тоглолтын дээр бол City талаас эхлээд 8-4-өөр байраа сольж илүү 7-5-аар илүү. Ямар тач раундын нэлээд хідэн раундын илүүтэй байраа солио. Тэгээд хожлыг авчижсэн. Яг л 3-0 гэсэн гоё үр дүн харагдаад байна да. За энэ раундн дээр манайхан бол бүрэн зэвсгэлсэн байгаад байгаа 3D Max-ийн Макаровтай, Галилтэй 2 АК-тай. Tech9 Агийн тоглолт орж ирэх. Дүр зураг харагдаад байна да. За тусламжаар 910 камернаас тоглоно. Инженер техник хэл амжилттай. За шүтэр чигээр ороод ирсэндээ флашн дээр цайсан байгаа. Үе байсан гоонсон. Үеийг харж байна. 2 Gravity, Lucky. Галилтэй АК-д тоглогчнор үлдсэн байгаа юм. За бомбон тэр ханны тэнд л унтсан байгаа юм да гэсэн Lucky синзүүг нь гашиж байна. Хүү юу болоод байна? Хүү! Lucky. За нэг юм бэлэн болд юм да. 3D Max-ийнхаа. Яг ингээд ороод ирэхээр бол би бинийхээ трейдийг хийгээд нэлээд хурдан темптэй тоглолтыг өрнүүлцдэг. Sky Sports Championship тэмцээний гранд финал дээр энэ хоёр баг анх удаа хоорондоо тааш тоглож байсан. Тэгэхэд тэр тоглолт бол юу болсон бэ бас л. Амар байсан да. Тэр чигээрээ гүүсээр яваад дуусгаж исэн. Үнэхээр шок болж байсан. Өнөөдрийн тоглолтууд ингээд tactical time out Монголоос орж иж байгаа юм байна. Манайх мөнгөгүй болцсон байгаа даа хаарг. За энэ ч баг л да watch party шиг юм болох гэдэг дөө тий. Watch party болсон гэж.
тоглолтын аудио бол бараг сонсогдохгүй байгаа дээ шүү дээ. Хүмүүсийг нь буудалцаан бол сонсогдохгүй. Каструудын чимээ бол тэр чигээрээ давж орж ирээд байна. Hugo, Dinko хоёрын яриа. За тэгэнгүүтээ Стидласа давуутай 6-аас дээш раундтай аваад эхэлчих юм бол уулна гайгүй дээ. Eternal Fire Монголын эсрэг тоглолтын дээр Монголынхон Сэтэ татаас 11 раундаар сольж ирсэн юм билээ. 11-1-ээр сольж ирсэн байна байна. Харагдадсан үгүй юм байна. Техно Синзу 910 гэсэн хамгаалалт Б дээр орж ирсэн. За Блицийн үед бол голдоо тоглодог. Имзиньо А дээр ганцаараа авдаг. За мэд пиклэх гээд байна да. Флашн дээр цайраагүй. Нэг нь смокер гараад ирлээ. За цаанаас флаш. Хоёр дахин шахах байсан гоо. Блицийг унгачлаа. Уул нь бол бас Үши, Имзиньо ч гарбуутай гарч ирсэн юм уу? 5-7-тэй тоглогч. 5-7-ээр чуулна хусдаг та Имзиньо. Ганцаараа байж байгаа хүн бас. Эвгүй. Арга ойрт боловсруулахгүй. Химийл байгаад байна да. Орцсон эмэнэ бол баталгаа хийчихэж байгаа маань юм. Имзиньо. Lucky, Joko, Maka. Exercise. Агийн сплит орох гэдэг энэ. За агийн сплит орчих юм бол Имзиньо тийч ганцаараа лонг дээр толцсон байгаад ер нь жоохон эвгүй. Манайхан Б дээр стаклчих хугацаа үлдсэн. Агийн тоглолт болох нь бол ерөөсө бат болчлоо доо. Яа Имзиньо энэ байлтсан байна. Унгаацсан. За Акагийн олоод авч болно. Ротейтууд үүсэх хэрэгтэй. За мэд дээр орсоорс. За эмэнэр нь бол явуулахгүй, эмэн нь бол төгжинэ. Тэр бол манай даваад л тагс үг. 4-9-3. За эмэнэр манайх бас орох юм байна. За nice Имзиньо. 2 хүн. Nice Имзиньо 3 тооноос. За энэ байран дээр бол унах нь бол бат шүү. Оо 4-т. Гой ретейк гоё орчлоо. За Имзиньо саяны раундн дээр бол бас нэлээд гоё тоглолтыг хийлээ. Санаас ирж байгаа дүрс байгаа зүйлтэйгээ эвлэрээл хэдүүлээ тоглолтоо үзээд тэ. За 9000 гаруй хүн ороод ирсэн байна. Бүгдээрээ лайкаад дарцгаа, subscribe хийгээд үзцгээгээрэй. Өөр лайв дээр цаад каструудынх нь дуугүй байна гинэ. Хаана тэгсэн? Гинэ гэж ханд гэж байна. Личи үний хэлж байгаа юм уу? Өөр лайв дээр цаад каструудын дуугүй байна. Бүгдээрээ дуутай. Би альбан ёсны шууд дамжуулалтынхаа дүрс рүү н ороод ирсэн. Энд бүгдээрээ тэгж үзсэн байна. Хаана тийм юу байгаа юм бол андуурсан юм болов? Гинэ гэдэг юм бүрээ. Гинэ. Ховц гэж байгаа юм шиг. Билээчтэй. Бүгдээрээ дуутай байгаа. Өөрөө шалгачдаггүй шээсэн те. Гинэ гэж. 4-1. За мэдээр болгочлаа шүү. Гэтэ энэ удаа бол нэлээд ихт оруулж ирж байна. Мэдэр гуулгацсан манахаас 2 тоглогч байгаа. Манай 2 дийлэх үү, даах уу? 2 тоглогч гэдэг юм бол Имзиньо Блиц. Нэг нь дас. За Имзиньогийн бодлоор орж ирсэн байгаа. Блицийн 2 кил амжилттай донгоор орж ирснийг за мэдэр энэ чи лаки бариад авч байгаа юм байна. Синзүүг нь гаад авч байна. 3-2. Хүй. Аллаа. За энэ гэхдээ бууны чимээ, хөлийн чимээ юу сонсохгүй юм аа. Нэг жоохон техно гоё. Өнгө раундаа дахиад оруулаад ирдэг. За яг нэг раунд хийгээд бүтэхгүй тэгэнгүүтээ яг хийсэн раундаа дахиж ингэж оруулж ирдэг тоглолт. Монголоос өөрсдөөс нь их орж ирдэг. За техногийн байшлахгүй юм да. Даарсан. 2 хүн байлгүй яах вэ? За ингээд 5-1 болж байгаа юм байна. Түү монголчууд сууч. Тинч зүгээр. 3D Max-ыг баг Монгол авчирч тоглож байгаа юм шүү. Such a well put together round for the Mongols, even though they give up so much map control. They Анубис дээр нь буулгаад авчвал тэгэл Ancient дээр давгүй штэ.
Энэ хоёр багийн хоорондын учраа бол 2-1 явж байгаа. ESL Pro League дээр 2 удаа хоорондоо таарсан. Тэрний өмнө Sky Sports Championship энтгэгт болсон тэмцээн дээр таарсан. 3 Max obviously made noise early, right? You could have probably got a little closer into the A bomb side. Yeah, but you're thinking there's an awful. 2000-д тэр чигээр шууд 10-га нэлээд хурдан тоглолт оруулаад ирсэн. Эмзиньо хагасаа Гарбуугаар унгаа. Оо, унгаац. За Эмзиньо. Тэр ямар гоё ямгааж байна. Арын молотов энэ төр бол үнэхээр гоё. Орж чаддгүй. Орж ирж байна да. Honestly, I think if Maka just ran through that molly, he would have taken 40 damage. He would have got that kill. Those CT mollies are so bad right now. За гоё нөө гоё. He's not ready to do so. Агийн хамгаалтан дээр бол Ой. Синзо 2-г сайс. 6-1 looking to be locked in. Мака. 5 эсрэг 1. Мака ганцаараа үлдсэн. Inflict some damage to the Mongols. You got by in the next round regardless. За тэр Б-гээс дайрсан байж байгаа хүн ер нь сонсцсон доо Макаг. Агийн тоглосноор тэр чигээрээ дайраад явчлаа. Ноо бариад авчээ. Another round collected for the Mongols. They are starting strong. Баяна. And if history is anything to go by, whoever wins the first map is on to win the series. So, especially if it's this dominant. Yeah, going very well right now. I mean, in all those games, there's only one Ийм тим техникээс л шийдэж явахгүй ямар 750 850 мянган долларын шагналыг тэмцээн байна. Ярэг стримүүд байгаад байна гэсэн байна. Окей. За мэдхгүй guys. Надад ирж байгаа линк энэ сувг дотор надтай Discord-д байж байгаа хүмүүс бүгдээрээ кастинг аудиотой. Цаанаас ирж байгаа албан ёсны мэдээлэл нь хүртэл энэ ч орж ирсэн байна. Уучлаарай үзэгчдээ. Өнөөдөр маргаашийн шууд дамжуулалтууд техникийн асуудлаас болоод шууд дүрсэн дээр албан ёсны каструудын хоолой орно гэсэн. Надад өөр ямар нэгэн сонголт бол байхгүй байна. Ингэж гарахаас өөр арга бол алга. 6-1 lead on the CT side of Anubis. Fantastic stuff here on the Mongols and for тэрөө яг юм давхар ингээд яриатай энэ ингээд хэцүү байгаад байгаа бол тэр давхар яриаггүй газрууд руу ороод үзэх боломж байгаа. Ой, энэ ямар амар шиг ороод үзцгээгээрээ. Ой. Жохон хэцүү байгаа. Техно баригчвал бас хэцүү тий. Техно баригчж байгаа байна. За 910 трейд. 110-ын кил давхар ороод ирсэн. Смокер бустлээ тараад байна. Яа, энэ чи блиц ороод ирлээ яа. Үе, бас л эвгүй бүүст гаргаж ирж шүү камер дээр. Энийг бол ерөөсөө төсөөлөхгүй л дээ. За Эмзиний Агийн сайтн дээр байх хэрэгтэй гэдгийг бол мэдээ. Бомб нь ихтэй орж иргүй одоо Синзүүгийн гэл гравитиг унгасан. Эмзинийг гадарлах хаа. Мейн дээр тоглолтог юм гэдэг юм. Бомбонд мэд дээр яваад байгаа юм шүү. This is very passive of the Mongols. It's going to give an open runway. He doesn't need to because you've got to check in. Мэн отчихж байгаа юм байна. За байж байгаараа 3-9-2 44 секундын хугацаа үлдсэн байгаад гэсэн 910 за Эмзиний үнэхээр сайн тоглож байна Агийн сайтн дээр. За хоёулаа улаацсан Синзүү Эмзиний 2 20-20 гэж. За сонссон шүү. Чирэг үгээд явсан сонссон доо. Синзүү бол сонсож байгаа. За Синзүү гэхдээ Эмзиний хүлээхгүй шууд өөрөө тулж орж ирээд байлтчихж байгаа юм байна. Лаки инфо байхгүй. Байцаа. Oh nice. Яраас гарчихсан. Yes, they had that early info, right? Senzu heard the temple rush. He's sneaking up the whole time. He's a little bit faster than Lucky's ready for. A nice try in the 1v2. But the Mongols just keep on cooking. I can't believe Mizzino breaks the smoke and then lets it come back and then Яасан гинэ guys. Өөр channel дээр байгаад энэ Fortune. He's playing very ballsy right now. It's because of the start that he's had, man. Yeah, feels everything's unbeatable. working. Yeah, everything's working for him. Can't blame him. I like this. That's a bit of ingenuity for 3D Max. Never seen that before. Camera boost. But this was too far for gravity, right? Fortune sport гээд дороод үзтээ зүгээр байна. Окей. За тэгвэл тийшээ ороод үзэх юм уу? Би тэрний дүрсийг авч чадахгүй шүү дээ үзэж болох. Та нарт ямар амар их юм энийг үзчихэхдээ ямар амар их юм хүсдэг юм те. Цаанаас ирж байгаа албан ёсны чимээ нөрөө тийм мэдээлэл юм байгаад шүү дээ. Хөөе за залуучуудаа та эднийг зүйлийг ойлгох хэрэгтэй. Эдгээр бүгдээрээ нэг газараас дүрсээ авч байгаа. Тэр ямар нэгэн нөгөө кастергүй аудио авч байгаа бол тэр яаж тэгэж авч байгааг би ерөөсөө мэдэхгүй байна guys, okay?
Хөө яа. Нөгөө энэ ингэж тэгж бичээд ямар ч хэрэг байхгүй. Нэг. Хоёр дахь нь улаан. Лонгийн хүн. Тэнд явчих. Хөө 910 910. Агийн цэвэрлжлээ. Тэгсэн камераар орж чинь. 900-ын ап эвгүй гэдгийг мэдчихэж байгаа болохоор шууд смоклчж байгаа юм байна. Байцаараа 393 7-ны гоё яваад байгаа даа. 900 амжилттай. Хүй за энэ хэвээр гараад ирж байгаа. Сүүлийн үеийг технаас энэ. Чинда. Тэр өөр channel руу орж үзээ шалгаад байгаа бол тэнцэнэ game sound нь байна уу? Тэрийгээ үзчихээ та хэд. За game sound байгаад caster-ийн sound байхгүй, game sound нь байгаад caster-ийн sound байхгүй бол тэрэд өөр байдлаар төгсөө авч иж магадгүй. Би мэдэхгүй байна. Надад одоо ирж байгаа албан ёсны линк нь бол ийм байгаад байна. Окей. За тоглолт руугаа би орлоо. Одоо тэгээд өөр тэнд ийм байна, энд ийм байна гэд энэ жоохон хэцүү байгаад байгаа бол тийшээ ороод үзчихсэн. Окей. Game sound нь байна лээ гинэ. Окей. За. Окей. За тэгээд тийш ордоо guys. Аашиг тийшээ ороод үзчихэд. Ахыг бит стресс төлөөдэй. Харин тий. Нэг хагас нойртоос ирсэн чи жоохон стресс чиг гэдэг нүгөө юу? Coming to take over. 3D Max-ийн tactical time-out орж ирсэн. За энэ чи өмнөх хамгийн сүүлийн учрын дээр чинь хэдүүлээ яаж илаа? Яаж байраа солилоо? За Монгол 13-8-аар дууссан. Манайхаа чинь City талаасаа эхэлж исэн санагдаж байна. Байраа солихдоо 7-5-аар байраа сольж исэн юм биш үү? За одоо бол бүр 8-1 явж байна. Eternal Fire-тэй тоглохдоо 11-1-ээр байр сольж ирсэн. Туугаг нь мөнгөө сейвлсэн. Руугаа явах юм байна. Заагийн хамгаалтан дээр хэмжээний ороод ирсэн. Дуу нь яач гэнэ дуу байхгүй guys. Utah's been really solid in A main, keeping them blocked. Smoke on the molly and Messina just waits behind it to stop a pop. Хэмжээний ерөөсө байнгын мейн урагшилж чинь тий. Синзүү ихтэй моли өгчөд явчих юм бол өгсөн үгүй хамт тоглох юм байна. Голын хамгаалтан дээр Blitz. Энд одоо эмзэнийг чихэх гэж үзэх байхаа. Саблоо гаргаад ирсэн. Эмзэний яг л чихэх гэж үзэх байх. Хөөе. Нэгийг зурчлаа. Амар. Араас нь эмзэний гарч ирээд хоёрыг унаасан 3 дахь нь өргөсөн байлгүй яах вэ? 30 сумтай эмийн гайхамшиг гэж үзүүлж ин да. Мака ганцаараа үзсэн байгаа. 4 гарбоо. Зиньо. Баг USB-гээр тэр чигээр шоколад ичих юм биш үү дээ. 9-1 болох нь ойлгомжтой шүү дээ. Мака. Оё. Чанга эхэлж ин да. Яа, 3D Max одоогоор марахгүй шүү юм л. Гоё эхлэл шүү манайхаа. Манай Анубисэн ситэд бол бас чиг эвгүй гэдэг юм ч тий. 9-1. Одоо энэ ч нэг full buy орж ирж байгаа. Энд ч одоо 3D Max өөрсдийнх нь пик шүү дээ. 3D Max-ийн Anubis гэдэг ч бас манай YouTube дээр тест ганцхан үзэгчтэй алж байна тест жийсэн. 910 нэлээ гал шүү гоё шүү. Яа энэ ч ингэнэ харагдсан. Lucky. Lucky ч бүр Pegasus дээрс хоёр үнийг хоёуланг нь гачлаа. За тэр дараа шууд rotate үүсгүү гэсэн үүссэнгүү. Манайхнаас мэд хоёр А1 Б өнгөө байгаа. Б-гээ бол тэр чигээр нь хайчлаа да. За энд гарч ирэх хүлээгээл байна. Тэр цонгаас бицэн оп. Gravity-г унгасан. Бом голын нилээн хойно хайцсан байгаад байна. Эмзэний аагаа ичж байгаа юм байна. Орчлоо да. За манайхан ч одоо аагаа хайцсан байгаад эмзэний таймингээ тааруулаад орж ирсэн. Эмзэний боцсон. Эмзэний одоо шийдэх юм юу байгаа. Битэлтэй орж ирж байгаа гадарсан байгаа. Lucky. Бэргөө шууд гүйцэнгөө аац олж тээ. Тоглогч унгасан. Бэгийн хамгаалтан дээр Синзүү орж ирсэн. Оо! Яа, за хоёр тань байсан. За 3-9-2. Тэр цаанаас эмзэний
Инженерийн M4A4-ийн тоглолт бол үнэхээр гоё орж ирж байгаа даа. Жоко улаан болсон 18 HP-тэй баруунд байж байгаа. Тэр цаанаас нэг флаш орж ирснийг бол Инженер өөрөө инфойсон байхаа. Апарт блиц шалж. Коннектороос ороод ирсэн. За Жоко тэр чигээр кросс хийгээд орчлоо. Араас нь бодвол Инженерийн унгаандаа бараг. Хөө хажуудлаасаа бодолчлаа. 9 секунд. За nice track. Тайминг нь ороод гэсэн байсангүй. За зүгээр шүү 9-2. Зүгээр шүү. Ганц тааж ганцаардахгүй л гэж энэ бэк. We're seeing some awkward mistakes out of 3D Max, a very losable 5-on-3 with how split they're playing. They do just. Сая бол тэр бэйс даки унгаад гэв штэ. Раундын магадлалыг бол нэлээд өндөр болгоод өгчлөө. Even that round didn't feel like it was a done deal despite two clean openings. Terrifying. Хайраа солих раунд орж ирсэн. Манайхан бол мөнгөтэй. Дахиад дабл оп гараад ирсэн. Энэ удаа Синзүү оп барьж гарч ирж байна. Групт чид орж ирж магадгүй гэдэг нөгөө тоглогчдын дэлгэцний урд харагддаггүй шил тавьсан байна шүү дээ. Хайруулдаг шил тавьчихаа. 12-оор барьж солилт байна уу? Галилтай, Макаровтай. Энэ бас эвгүй ш. Эвгүй пик. За болсон. Гол руу 4 хүний дайраад орж ирэх гэдэг шиг байна. За 4. Nice nade. Хоёулаа юм бэ. Тэр чигээрээ шууд ороод ирсэн. Нарийн зайгаар харж явах хэвээр доо. 910. Shift гараад ир. Gravity нэг жоохон зүүн тийшээ алхаад. Shift гараад ир гэж. Бараад ир. Гадэн Gravity ч өөрөө 56 HP-тэй тоглож байгаа. За гол мэдэрний гараад ирлээ. Тэр чигээрээ бол давж алах гэдэг шиг байгаад байна. Эвгүй юм болох гэдэг да. Болон Б дээр. Яа, блиц урагшилсан. Яа. Харж байгаа. Манайхны төвчээр гэж хэлсэн. Голоо аяад буцаад татсан юм байна. Ааруга тоглож орж ирсэн. За энэ харин Б. Молид болчих. Хамгаалт орж ирсэн. Камерын молидод цаг авсан. Too strong in A. Look at Mazzino again. He's trying to force the fight. He's just walking through. Йоо, гараад ирсэн амар унгаас. Бэзэр тэр баруундаа хийж байгаа тоглогч шалгасангүй. За одоо тэр баруунд Жоко харин Б рүү хулгай хийж болохоор болчлоо доо. Одоо гол гайгүй. Тэр бэр хулгай их явуулчлаа. За тэгсэн техно алж байгаа юм байна. Орж ирэх гэж байна. Техног шалахгүй гэсэн. Унгаас шүү. Бэгийн тоглолт Синзүү коннектороос коннекторын хүн орж ирж унгаачлаа. Техно гэж яаж чадсангүй. Макагийн оп техног унгасан. За 3-9-2 910 Инженер. Руугаа сейвлэн гэдэг ойлголт бол байхгүй. Тайминг дараалал орчуул энэ хедшотын тоглолч байна даа. Коннектор орж байгаа хүнийг унгасан. За зүүндээ орсон тоглолчийг мэдэх болов шалгах болов. Үзүүр орсон унгасан дахиад нэг байран дээр байгаа. Даки зүүнд байгаад байдаг. За киттэй. Nice. 910. Оё 12. Too easy гинэ. Too easy. Гойшоо. And even though Senzu makes a mistake of not playing with his HE on the break, I think if he just orbs main, he gets a kill. He gets caught crossing out by the player. Still the Mongols win it in a 1v1. 12-оор байраа сольж байна. It was through the wall. It was through the pillar at the end. Surely, right? Like through this brick maybe. We might see it. His teammate must have already been dead, or he would have killed him. Yeah. Гой. Нефт бодоод байцаадаг шээ. Хүний нефт бодоод яаж яах юм бол. Yeah, the same tick. Okay. Сая одоо баг шууд 910 кил юм шиг. Унахаар буудалд байх шиг байх юм. Сайн нээдэг шээ. Yeah. Like it guys. Like it ш. Like it ширэг дэзэрлэлсэн. Mongols dominating them so. Yeah, this is quite a game for the Mongols. 12 ихний матаар 12-оор байрлсан. Анубис дээр очиж байгаа юм бол дараа нь Эшэнд орж ирж байгаа. За ихний мапын 2 дахь хагас гарч ирсэн Монголынхаа одоо тэр хортлын тоглоонд. Арбуны раунд авчвал тэгэл гоё болно да. They won the first from a 3v5. Хамгаалалт Б-д 4 авцсан байна. 3D Max. Харагдсан. Nice. Оё. Флаш орж ирэхээс өмнө өөрөө харчлаа. За энэ ямар гоё тоглож байна. Инженер хэдэн килтэй болсон бэ? 21 килтэй.
Дээрээс нь Синзу коннекторын үнийг гач. За энд Блиц. Мака дээр кил оруулж чадсангүй. Мака бол 21 HP-дэс авцсан байсан байна. Гол 2. За Gravity гараад ирэх юм бол тэгээ шууд энэ аваад одоо 2 үнэ. Наал. Бомб баригдах гэдэг 910. Баригдсан. Бэзэр 11 HP. Мака. Бэзэр. 4 хүнийг унгачлаа Мака. Бомб аваад явуулт. Бомб аваад явуулт манайгаа. Техно. Техно усаар яг бэр ирэх гэдэг. Яг өөдөөс нь алах гэдэг да. Нөгөөд нь оф англ дээр суучлаа яа. Техно. Эмрийн болох гэдэг да. Ана крауд ч да. Ёо, эйс клач. Эмэр тоглолцлоо. Мака. Юу улаан байсан тоглогч шүү дээ. Бас левгүй пистол раунд авлаа да. Ай. Яа, тэр ихний сумаа алдчих шүү бас. Ихний сумаа алдаад эргэж хараад шууд нэг онцсон бол тэгэл унах байсан. Oh, that's a piss around. Yeah, that is the first step. Somehow. Yeah. A lot of work to do still, but. За манахнаас эко раунд орж ирж 1600. Тэгсэн. Гарпоны раунд авлаа л гэж утсан юм да. Тэгсүггүй аж. 3 SMG гараад ирсэн. Арай эрт баярлж. 3 хүний дайралт орж ирлээ. За Б хоосон гэдгийг мэдчихэж байгаа бол одоо шууд зарим хүмүүс нь буцаад ааруугаар ротейтэнд орчих байхаа. Gravity тэр чигээрээ Б-гээ дайрсан. Голоо цэвэрлэх гээд явчлаа. За гол цэвэрлэж чинь гэдэг бол одоо Агийн дололд орох нь ойлгомжтой гэдэг харин зөрүүлээд усаараа Б орчвол яг гой зөрчихгээд байна. Тэгэхдээ дэрэг мэдрээд авна хөө. Амар зөрүүл явчлаа. Хаваасан сайт руу. За тэр чигээрээ шифтэд орчвол яг гой болох гэдэг юм да. Гүгэд орсон. Ямар амар зөрүүд байна. Амар гүгэд орсон. За ямар тач бомбод байсан. Одоо гэхдээ сайтаа хамгаална гэдэг ер нь жоохон хэцүү. Манай тийм гарбуутай армаргүй хүмүүс шүү дээ. Өөдөөс нь баах MP9. За Синзу нэг хүнийг унгаасан. Бинийхээ контактн дээр гой байлдах хэрэгтэй байгаа гэсэн Жокор араас за энэ SMG-нүүд яг ингэнэ. Синзу коннекторын тоглогч нэг хүнийг унгаасан. Бум. Nice try. За гоё шүү гэхдээ bomb plant хийгээд 2 хүнийг унгаачна гэдэг бол болно. Саяны раундын гол зорилго бол биелчихэж байгаа юм дэр. Саяны раунд бол гоё. Яг мэдээлэл аваагүй нэг сул орон зайгаар нь маш гоё мэдрээд орчлоо сая. Блицэн кол гоё орлаа. Ойрын занаас шүршээл амар бодолтой айлтчихо. Трэд юм гэсэхэ. Манай чи зүгээр жижигхэн гар банаад байгаа шүү дээ. 14. Бай раунд. Эд жагд армаргүй гэж байгаа. За одоо раундын зүрх ийм хөдөө хол байгаад байна. Зааргүй гинэ. Хүү. Тэгсэн чинь за нөгөө зүрхлээ бушилчдаг ш. Хүү дээ. Манайхан тэр бүшин анзаарахгүй юу? Тэр багны ард үж байгаа тоглогчийг бол харуул харанда жоохон байчвал Имзиньогийн яг ард 2 хүн байгаад байна. Сонсцсон. Унгаас коннекторын тоглогчийг харцсан. 3-2. Бай раундн дээр ийм агрессив тоглолт үзүүлнэ гэдэг бол ерөөсөө шууд сюрприз байлаа л да сая. Тэр үгүй макс байл. Ямар эвгүй бишилж байна тий. We think about that first half. What did Mongols do so well at? It was isolating these solo players, not letting 3D Max play crossfire. За тулсан байрлал бол ямар ч шалгацсан. Ардаас мэдээ нэг хэлж байгаа юм байна. Utility хэрэглээд байдаг. Араас Жоко дайрцсан. За арын дайрж байгаа тоглогчийг унгаач бол уулын цаг бол байгаа. Бага 47 секунд. За
this flank still coming in right now from Joko. Дахиад усаараа зөрөөр тоглолт байна да. It's looking real good now for Дол юм баггаа. Чимээгүй болцсон. Ус бас орхигдсон гэдгийг мэдээд нэг тоглогч буцчмаар байна да. Камерны хүн байгаад байдаг. Мака. Эдгээр одоо буцаж тоглох хонтой хүмүүс биш юм байна да. 24 HP-тэй улаан байгаад байгаа. Жохон удах юм бол Эйлонгоос араас хүн орж ирж байна да. Дараа харж ирсэн эмзиний унсан. Блиц ганцаараа 17 секундын хугацаа. Nice try. Сэргэл тавах гэдэг нь тайм аут оруулж ирэх юм болов уу? MaaRaa-гаас тайм аут авчул яа гэм бол. Одоо манайхан ч дахиад мөнгөгүй болж байгаа. Yeah, double drop from window and the cover from dark. Very nice play. That double kill was huge. За тайм аут бол орж ирсэнгүү манайхан гар буутаага. Mongols go to Tech9 the Eagles. And we'll see what they're able to do with it. But for 3D Max this is the Саяны раундн дээр гол дайрж байгаа хоёр хүн цонхоор унчиж байгаа юм биш үү гүүрнээсээ. Харин тэглээ. Тэгээ шууд усны тоглогч нар дээр Smoke in. But no one here to play with it. гиндүүлчлээ. Pistols need stacking mid. It's going to get them room. They can actually rush with it, which is nice. Lucky doesn't know. Голын тоглолт. Nice. Ой, тэрийг тархихгүй юу? Гол эзэлсэн. За эмзэний онцон байгаад одоо камераар орж ирэх юм болов гэсэн. Smoke-наас унгачлаа технологи лонгд байгаад байгаа. За энэ Агийн тоглолт оруулах гэж л үзэх юм байна да. Гэхдээ хэцүү байна. Яг зүрөөд байна. Блиц. Smoke нэрлэх юм бол цаана хоёр тоглогч хүлээж байгаа. Нэгийг уус ойхон байна уу? Яа. Ой, сумгу. Сумгу болно ш. Ардаас нь 910 бигэлтэй. Нэг эсрэг дөрөв. За нэг чардаж 3 раунд guys. But 3D Max's CT side has showed some stopping power. Байсангүй. За зүгээр. За одоо full buy орж ирэх шүү энэ раунд дээр. Got to give it to 3D Max. I'm impressed they're still in the server right now. They're still. Одоо нэг дахиад амар дайрж ирээд surprise барьчихгүй л үү. Like байна share байна guys. Like дараа share guys. Share хийцгээе guys. The effect of Maka with that ace. Like дараа guys. Maybe we have a chance here for the French to come back in. 5 ак гарч ирсэн. Full buy now. За жоохон харсан тоглолт оруулнаа. Голын эзлэгээ оруулах юм байна. Бэгийн дайралтыг Техно харцсан эмзиньо. Аруугаа явсан. Хүү молотоо гэж гараад ирж байгаа. За билээ. Ингээд харуулаад флаш дээр гарч ирсэн. Лакиг унгаагаад ямар тач гол эзэлсэн. За гол эзэлж чинь гэдэг бол бас болж байна шүү. Эйлонг хоёр хүн тулцсан байгаад байдаг. Макагийн офн дээр exercise Map control авах гэж үзэх юм байна. Тайминг нь яаж таарах вэ гэсэн. За шалтны тоглогч Синзу угаас араас топ. Дахиад. Яа. Тэгнэ. За опи мэдээлэл ирсэн. Энэ зур Агийн сайт руу манайхан яваад орсон. Лицийн байршил. Тон сонсч байгаа юм байна. Gravity унгаацсан. Заарын тоглогч. За nice trade. 2 болгосон байж байгаа. Joko Maka 912 өдөөс. Аратаас 2 юм уу те? Аггүй. За Макаг бол мэдчихэж байгаа. Гэхдээ Joko энэ ч стигээс орж ирнэ гэдгийг бол одоогоор инфо байхгүй. Мака өөрийнхөө байршлыг бол ерөөсөө нуухгүй байна. Хамт байлдаад унгаасан гоё шүү. Хоёулаа лонг руугаа байлдаад унгаачлаа. Joko-гийн инфо ирсэн. Ямар амар нээдэг. Йоо, дахиад байна гэж төсөөлөөг бай. Оо, манай сая сүүлийн үлдсэн хоёр бол ерөөсөө хөдөлцөж тоглосоор байгаа л дуусчлаа. Лонгийн үн дээр хоёулаа байлчиж байгаа. За тэгэнгүүтээ хоёулаа лонгийнхоо баг навцаана амьдраад нэг хүн нь инфогоо нуугаад Heaven-с гарч иж байгаа тоглогч дээр бол бас их гоё гиндүүл тоглолоо. Давхар нэг байрнаас тоглоод байгаа. Дуу тоглолт. Гоё боллоо. Nice. Finally Mongols winning their first T round.
За тийч моли ороод л тэр. Бэрүү. Nice. Техно. За коннектороос ороод ирсэн. Бэгийн сайт. Синзо. 3D Max-ийн баг болох юм биш үү дээ. Болбол. Эсрэг 3 сайтын ретейкерийг очиж хаад буунуудаа алдаад раундаа. Дараагийн 19 дэх раундын дээр бүр ямар ч primary бууг гарч ирэх юм байна. Одоо бүгд ороод өөхөх маса эмээ сэвлээд үргэлж. Сэвлж байгаа юм байна. Энэ залуучуудад хамаагүй зөв сонголт болох болоо гэж бодож байна. Босоо 12-6 map point Монголц дээр орж ирж байгаа юм байна үзэгчтэй. 3D Max агрессив тоглол. Хэдхэр удаа амжилт олоо гэж дээ үс. Нэг амжилт олохгүй шүү дээ. Манайхан тэгж байгаа л зогсооч. Одоо хэд дээр орж ирэх юм? Gravity $300 та хамгийн их мөнгөтэй тоглогч нь. Гоё шүү. $1900 loss bonus орж ирж байгаа юм байна. Иш. Definitely could have been. What happened here? The swing. Өөрөө тэнэгтэж мангартаж гарч ирээд. Барайд өгчлээ дөөрийг. Bonked on the head. Синзүү техно хоёрын зураг солигдсон байгаад байгаа юм уу те? Тийм биш. Сайн гайхлаа. Нэрээ тийм биш те. За. Мапи хожил. Хэрэгтэй байна. Б дээр 3, А дээр 2. Голыг хайцсан. 3D Max. A little worried because 3D Max have thrown some aggressive maneuvers into the CT side. P9. Кон давхар смактай юм байна. За 2 keep meet бол байгаа юм байна. Long дээр ч нэлээд завгүй л байлгаад байна да. Эмзиний тэнцээ smoke шидэл молотоо utility damage-ууд бол оруулаад байгаа. За энэ молотоо задруулах тархуул гоё байгаа гэдэг. Бодоод мэдгэсэн. Амжилттай 2 дугаар smoke санаа аваад байдаг. Уунгаалаа баг. Даки дахиад нэг хүн байгааг бол мэдсэн. Бэгийн сайт болон голоос ямар нэг хөдөлгөөн болоод ерөөсөө орж ирэхгүй байгаа даа. Коннектор 2 дайрлаа уснаас. Үгүй юу? Үгүй. Синзүү унсан. Хан нэвт удаад ногоочж байгаа юм уу? Хаанаас унаач? Уснаас пиклж байгаа ногоочж байгаа юм уу? Мака стортой тоглогч. Тийм байна. Ай. Тайминг нэмэр таарсан да. За лакиг унгаачих юм бол тэгээ даагийн сайт шууд хоосон болох гэж. Nice. Одоо smoke чид химнүүд манайханд юу байна? Моли байгаа байх. Smoke байгаа. Мэдээ апн баригдчихсан. Gravity гэдэг ямар ороод ирсэн бэ? Угс ингэ ороод ирсэн. Унсаа. За. Жоко ганцаар 3 хэсэг нэг. Лааха. Сонсцсон. Дуусаа. Эмзиний унгаасан. За ингээд ихний map Монголцынхаа авч байгаа юм биш. Эмзиний энэ map-н дээр бол үнэхээр сайн тоглолтыг үзүүлж чадлаа. City Dot-ийн хамгаалаад Даагийн anchor ямар тоглолтыг үзүүлэх ёстой вэ гэдгийг бол стажинкэн үнэлгэр жишээ үзүүлсэн. Гоё яна. 25 киллтэй дуусгаж байгаа юм биш үү Эмзиний. Заарын чимийг сонсцгоо. Sickening win and a fantastic performance from Mizinho. That first half was sublime. Oh, yeah, guys. Can 3D Max reset after a game like that? It's going to be tough. A lot of work to do for 3D Max. I mean, that's their map pick. That's a home ground and they just got stalled out. За ингээд Францчуудын сонгосон map-н дээр нь манай залуус ялтыг байгуулж чадлаа. Одоо тун удахгүй Монголын өөрсдийн пиклсэн Ancient орж ирнэ. Энэ бол best of 3. Хожигдсан баг нь 3 дугаараар энэ төлөө тоглоно. За харин хожил авсан баг гэх юм бол Heroic-тэй аваргын төлөө тоглоно. Эвгүй. Full match for 3D Max, but it can only get better on Ancient, right guys? Don't really know all the way, but what we do know is that first map is done. Anubis is in the books, and the Mongols take this series, the semi-final. Anubis. Currently, welcome back to the analyst desk of the World Pick. Excuse me, Thunder Pick. World Championships. Okay, you got it done. You got it done. Well, look, I'm not going to edit the world either, but I will say that the Mongols are on a tear right now. Blink, Trace. If what? Blink. You've missed this game. That's not like it's not bad. It was good bait. I fell right for it. Look, listen, man. It felt like I was at Ulaanbaatar or something. I know about you guys sometimes, man, because you could have just said, "Oh, he blinked." Yeah, that's what I thought, dog. Like, okay, sweet. Anyway, more of that. What? Guys, let's talk about the Mongols here and how 3D Max.
Well, again, right? We said hopefully he tries a different curveball. They thought they had something. They probably thought they had Mongols figured out, but that was asphyxiating. They Үнэгүй was case нь. suffocating for 3D Max on that first half. And listen, in Berlin, some people might enjoy that, but I'm telling you right now, the French, they absolutely did not. It was that type of suffocating, asphyxiation, you know, whatever blends into. We're not here to talk about. That's right. Hey, live and let live, Trace. You know, but Mongols weren't really letting 3D Max do much of anything. Living would be the least of it. Yeah, just came out swinging. Really good play from the start. I think individually, just they were on a different level. Тэнцдэг револвер гараад ирнэт тэгнэ. Absolutely answered the task. And especially in a position like, you know, being the A anchor map like Anubis, it's not the sort of player you're expecting to pop off. And I think this round early on in the game, right? It's round number 5. 3D Max is round there. Money's not great. Muzinho, he gets the first kill to 5-7. And 5-7, yeah, perfect cross placement, gets the kill. And look at this, he doesn't play passive. He doesn't play for that retake. Instead, he starts taking matters into his own hands, getting the 4K, retrieved AK-47, and just confidence all around. Now, and look, we can talk in detail about how they were proactive on the 3D side, how they were, you know, had 3D Max's number overall. But as you pointed out right there, Yanko, individually, everyone was switched on. You know, 3D Max, I mean, being a little bit too scared in that За та бүхэн key drop ороод join now дараад giveaway дотроос search дээр MaaRaa гэж хаагаад за тэгээд энэ хөө $100 giveaway-д оролцоорой залуусаа тэгээд $2 deposit хийгээд giveaway MaaRaa гэж яагаад тэгээд ийшээ оролцох боломжтой front side misty санинлё. That's when you were starting already to get worried for 3D Max. And also one thing I really like from the Mongols is, you know, it's Chantico Fire гэдэг M4 хаж байгаа юм байна. They didn't play scared and I think a lot of agency was given to. За тэгээд giveaway-д амжилттай оролцоорой. Тэгээд YouTube дээр байгаа бичлэг дээр бол өнгөө giveaway явж байгаа. Энд чинь $2 giveaway явж байгаа. За тэгээд 200 хүн оролцоод энэ чинь 3 тоглолт 3 хүн нь бол рандомор ялагч нь тодорно гэсэн үг. За тэгээд оролцоол тэгээд манайхан гоё оролцоод айтем дээр нэг гоё азаа үзээд чгүй дээ. Гоё заавалч $2 гэхгүйгээр $2 айтем ам deposit хийгээд тэнгүүтээ тэр мөнгө олоод ороод ирнэ. За тэгээд $2 кейснээс нэгээд Яндорох нарыг $2 кейс нэгээд хэдүүлээ $1 алгалаа. Тэгээд энийг буцаагаад бол хадаад авчиж болно. 2 өнгөө кейс нэх хэрэгтэй болно. Тэгээд 50 центийн нэг өнгөө кейс нэх боломжтой. Тэнгүүтэр 50 центээр энэ тэг 95 гинэ. Энд чи 50 цент гэдэг кейс байдаг үстэй тий. It's like playing in home ground and it looked like that. I was in the crowd right there. Maybe it's like 3D Max fans. Maybe there's even a Genghis biceps in there who, you know, came over a bike. Genghis biceps. Well, I just 50 центийн стикерний өнөөж болох юм байна. I had to say that out loud for the low one. But gentlemen, let's just go to a break and kind of get our lives back together, re-centralize. Тэр ягаан тэр онцохгүй. Энэ ямар хөрх юм дээ гэж. Стикер дэм юм байна. Бооны л юм байвал гэж. Бооны 50 цент байд юм уу? Нэг хор энэ ямар гоё кейснүүд байдагтэй те. Айгуу гоё ярагддаг кейснүүд байна. Тэг 23 цент. Эднээс бүр 2-ыг нээх юм биш үү guys. Өнгөө 50 центээрээ. Ма. Ха, ёй. Амар клактас.
За энэ улаан боонуудаас үзцгээе. Энд ямар улаан боонууд байгаа? Хойч ямар гоё импор бай тээ? Хүн импор байдаг юм уу? Йоо, энийг станхуудаа гарчтэй. Factory нэмэн $108, minimal wear нь $66, field test нь $51, wheel burn нь $48, battle scar нь $42 юм байна. Ичээ гоё боо штэ. Энэ WB бас ямар гоё WB вэ те? Golden coil байна. Golden coil ч юу хэдтэй байдгийг. Factory нэвэн $187 байдаг юм байна. Battle scar нь $40 гэж. Энд чи $14 зарагдж байсан айтем шүү дээ. Би энэ айтем $14 зар айц шүү дээ. Хадгалж исэн бол профит авах гэж. Нэ дахиад ингэ унах юм уу? Энд ч бас гудрадаг кейс байна аас л эвгүй. За шарбон дотор байна. Энд ч өстэй түү маяа шүү дээ. Өгшөх. $3 кейсли байна л да. Аканы кейс байна. Энд ч бас нэр үнэхээр л ихтэй малгай. Жохо үнэтэд нь л гоё юм байгаа юм байна л да. Оо. Энэ тэг 60 центийн апны юу юм уу гэж. Энд ч бас хөрхэн эмтхэн гэснүүд бол зөндөө л байна. $9 гэс дотор юу байгаа. Ah shit. За нэг 3-ыг нэгэд утсан. Оо. Готралт. За энэ гоё кейс биш байсан байна. тоглоомны кейс байна. $1400 ангаалах юм биш үү? $1400 голдоор ангаалгасан. Тэмчих мөнгө олохгүй байна те. Or rather determine if there's a fighting chance here for 3D Max to stay alive. You guys like that song? We're vibing. I'm vibing so. You guys are a whole very demure. Голдор ангаадлагдаг кейснүүд. Look, listen. Right now Trace I'm struggling with it, but yeah, I don't think it's quite done and dusted yet. Chance because the game is not over. Yeah, absolutely.
Гол тусчлаа. Голд тусчлаа шүү. Хоёлаа идэл одоо тэгэл юу яа. XP-гэрээ скин авцгаая. Яаж XP-гэрээ XP-гэрээ скин авдаг вэ гэх юм бол join the event дарлаа. Тэнгүүтээ трейдер руу орлоо. All in хийлээ. Ехүди M4 наш. $83 M4. Хитэн XP байлаа баг. За апгрейд шана. Зайн бороо. Апгрейд эхлээ зүүн талаас эхэлнэ. Алц. Ёо зүүн байсан байна ёо. За энийг knife болгоцгоё. Яй за гударсан за. Юу knife my сэлдэр. Эшиг. Та нар зөвхөн giveaway-д л оролцохын тулд энэ сайт руу ороорой л гэж хүсмээр байна. Ер нь бол $2 giveaway хийгээл энэ giveaway руу ороод $2 deposit item юм уу эсвэл item хүмүүс ихвчлэн item арлаа юм л те. Миний item-нууд бүгдээрээ locked байгаа учраас энэ чи deposit гэж болж шít. Ингээд item deposit хийчих болдог. Тэгээ $2 item-аараа азаа үзээд сайхан giveaway-д оролцчихно. Giveaway-д азтан болгох чи билүү хэмэдлээ тийм ээ. Тэнгүүтээ энэ чинээс нэг $2 кейс нээч шүү дээ. $2 тэр profit байна уу? Байсангүй. $1 боллоо. Бүр 52 болоо шээ. Дахиад нэг дэцтэй. Giveaway-д оролцоод үзвэл бас гоё доо тий. За энэ баг $2-аас илүү байна. Үгүй юм бэ. Field test нь 58 центийн өд юм уу энэ нууч юу? Really? Алив тэр за. 92 цент. $2-аас profit автлаа эргүүлэндээ баг. $1 боллоо. Хай тэр хотгоо онцлээ аслаа юу гэж та. Well worn тэг 87 гэж. Энэ фамас стат дээр за. 42 цент гэж шүү дээ. Энд чи хөөрхөн бонуудаас айгүй хямдхан байд юм байна те. За тэр энэ ч бас гай. Тэгснээ бас тэг 72 гэж чий. Game sound сонсогдоод байна уу гэнэ? Ер нь бол game sound асаацсан. Энэ юу ягаал суучих шүү дээ. Тоглолт эхлэхэд бэлэн суучих шүү дээ.
Өөр $2 кейс байна уу гэж. Энэ кейс жоохон худ санагдаад явчихлаа. $1.40. Яг гоё $2 кейс байна уу? 50 цент авах юм чи 250 цент 250-ийн юуг нээч болно шүү дээ. Шок. Нөгөөдгөн дээр нэмэр наама онж идэг ш. Наавар яа shit. Хэцүү үцэгээс надаас байна шүү те. Энэ дахиад нааваа ой. Одоо нэг буу болсон баха. Азтар бол $4 унгахаа нэг аясаа. Азтар бол яг $4 унгахаа ш. Дахиад наваар явчлаа. Дахиад наваац. За энэ ч бас годордог кейс байна те. Чих $2 кейс нэгэд үзүүлчих гэсэж. Годарсаар байгаа таарлаа өөр. Мейжрийн кейс ямар хямдхан байдیں۔ Те. Стикер нэг кейс онгоолгоод азаа үзэл. Оза. Гарч ирнэ. Анубис манай талд ирлээ. Ганцхан мап очих юм бол монголцийнхан маань гранд финал руу шалгаж байгаа юм да. Ancient ер нь бол гайгүй баха. Хамгийн сүүлд энэ хоёр баг Ancient тоглоход манай монголцийнхан 13 доллараар ESL Pro League Season 20 тэмцээнд. За тэрний өмнөх хоёр Ancient-ийн уучраа дээр бол гэхдээ 3D Max-ийг хаалцсан. Sky Sports Championship дээр 13 авсан. Дараа нь ESL Pro League-ийн хамгийн би хоолоо унгачлаа. 13-11-ээр Монголыг буулгаж авсан байгаа. Тэрийн үр дүн ямар байх вэ? За яг саяны Anubis шиг тоглолтыг гаргаад ирэх юм бол ерөөсөө асуудал бол байхгүй. Сая заалхан дотор суудсан байж байгаа нэг үзэх хэрэгтэй. Кей яан шүү. Кей торн шүү гэсэн байсан уу? Кей төмс шүү гэсэн байсан уу? No, I'm good. It's so peaceful right now. Торн шүү гэж хэлээ. 3D Max jump into the server, right? And here's the punchline. Биш турцал да. Right? Which is what's happened here. Which it also means if you two little chuckle brothers that game. How about let's do that? Let's do that damn thing with Hugo and Dinko. Panders. In the trial The day isn't that right, Hugo? Damn right, Bird. Forget about the animals right now because we have some. За ганцхан map. On the menu, it's Mongols. It's 3D Хоёр нөлөөр дуусгах. And it's the second map of Ancients. Хайр байна уу? Хоёр нөлөөр дуусгаад хэдүүлээс амарцгаа ёо. Өдөр 2:15 минутаас атоксын тоглолт үзэн. Тэрнээс өмнө сайхан удацгаая. Амарцгаая. За, гарбууны раунд аваад эхлэх хэрэгтэй байна да. Тэр бодлосоо монголцынхаа ихэлсэн. Ол 2, A-main 1, өрөө 1. Мака. За, чи Мака унсан. Амар чанга яриад байна. Маргаашийн тоглолтын дээр энэ кастинг аудио дээр нь гайгүй болчих واخа. Бомбигийн гадаа байгаад байгаа. Дуалаас тулаад ороод ирсэн. Сэнзүү нарийн цагаар хараад байдаг. Харагдсангүй. Өөр харагдчих юм шиг. Амар шалгачулаа. Бомб жоохон цаашлах юм бол
байна да. Яг үндэ бол Агийн сайт руу ороод эзэлчээд байгаа даа. Гисэн чин Йоо энэ ч бүр сигнал араас нь сайт. Дахиад 900-ыг осно гачлаа шүү дээ. Юу болоод байна? Заплиц ганцаараа үлдлээ. 1-3. Бомбны фог бол аваг байгаад идэг гэсэн. Эхлэл их давгүй эхэлж явах шиг байсан. Мэдэрэ бүжлэлчдэг ба шүү дээ. 3D Max өөрсдийнх нь дайрсан тоглолт. Раундыг авч байна. Okay, yeah. Just reset and play our own game. Yeah. And that means something. That means something, right? So What let's does that say mean? it means that they're going to play their own game. They're going to hit their shots. They're going to hit Yeah. their shots. We hear it all the time. It makes sense. Бомб плант хийгээгүй. Бүтэн эко. I like the Хүлэко. coming in too focused on like the micro and or rather micro or macro. What's going on? What are we doing? Technical time out болоо шээс. What's going on? What do we do when they do this? How do we react to this? When, at the end of the day, we look at how Mongols played that last game. They just played very aggressive. Technical break гинэ. Part of the problem for 3D Max is they're very split. Яагаад вэ? And couldn't really get trades off. Mongols were just going for grouped pushes on CT and T side. So Техникийн асуудал гарч ирсэн байна. gotta have them. Gotta have them. That's why they're called fundamentals. Yeah, that is literally. Жохон кейс эргүүлс. Yeah, that's true, Hugo. You have a point. Та нарт $2 кейс олж өгөхгүй л би хичээгээл нэж. Tonight and tomorrow night, as we have a best of 3 tomorrow, third place decider into a best 3D of Max 5 дээр асуудал гарсан болоо. Mongols one map. Яг нэг час хийсэн $2 кейс байна. Final they'll play against Heroic, the winner of the series, going on against Heroic. I think either way, I do favor 3D Max-ыг хожоод гараад ирчих юм бол Heroic-тэй ч гайгүй болов гэж бодоод байна да. Яг үндэ монголцууд хамгийн Хүй эн чинь 3 утга. хамгийн хэцүү учраас бараг 3D 5-7. Шүгэн дөрөв тоо. 2 утга нэг 5-7 гэдэг шүү дээ. Нэгээ даваад гараад ирчих. Гранд финал гайгүй болов гэж бодож байна. So show beautiful eco 2-0 start for 3 Max. Yeah, we had signs of life towards the end of the Anubis, right? Like that little streak on the CT Зин side after өмсгөлтэй. winning, you know, each round. But that's a long way from a 3 map. Гранд финал кейс бол хэцүү бest of 5. Гранд финал дээр Heroic хүлээж байна. It's relative, I guess. It's also not that long in reality. 2 months is Yeah, all right. Well, За эхэлсэн. you've saved him. Nice. I'll give him both options. I'll give him an out. Well, Mongols, as expected, they don't go for an investment here. They're going to have a PT50 at the Eagle, but it should be a comfortable 2-0 start here for 3D Max. Шууд Агийн тоглолт орж ирлээ дээ. За Агийн хамгаалтан дээр exercise Towards the end, they байгаад байна. just felt all too late. Голын right? эзлэгээ High орсон. ground. Доонотоос тэр Хайрцаг чигээр энэ. за энэ үнийг унгачмаар байна да. Амьдраад байдаг. Хоёр талаар нь тэр чигээрээ дэрсэн. Яаж энэ хайрцаг дээр гарч юу? Нүдээр дэмтэрч байгаа биш. Заараас нь тусламж нь ороод ирсэн байгаад байна. Хүй. Вай. Лицийн дээгэл хоёр тоглогчийг унгасан. За дахиад байна уу? Манай хоёр ч улаачлаа да гэсэн. Манай нэг улаа. За nice try. Lucky makes it so. No, 3D Max are here. Nice little highlight for Blitz. He'll take that, but yeah, 2-0 start here for 3D Max. No bomb. За. Эко раунд дээр 2 боо гаалаа шүү дээ. Гой гой. But they do have money now to start their buys and their T-side campaign. I'm going to ask you now. I want to see if you want to double down, right? Double down on your predictions into this game. Do you think 3D Max are still going to win this matchup? За суусаа. Point, right? Босоо зогссон Get байсан. a reset. Эхний мэп зогсоогоороо каст явсан. I mean, why would I not? At this point, you know. Энэ мэпэн дээр суучи да. More to gain than I have to lose. I don't think you believe it, but I respect that you said it. 2 раунд 5 АК оруулж ирсэн. За голд ямар гоё даймаж орж ирээд байна. Okay, you are. Тэр моли алдсан байна. Гой гой. 3D Max. Хаан задарсан юм бэ? Хүй. Смокер алга гараад ирсэн чи. Хүү чи бүр мэдэр. Голын эзэлгэн дээр чинь харин бүр янзын ороод ирлээ дээ. Өрөөний урд смок задарсан байж байгаа тэрэн дээрээ шууд гарчиж байна. За 910. It's unnecessary. I'd go as far as Пресиг хоёр болгосон. Бомб нь өөрт нь байгаа. I like that 3D Max don't swing out mid fully. They actually let Mongols get the confidence. Өнгөө Тамаа дээ. хаашаа нийлэх вэ? Агийн сайтыг хоолоо хийсэн байгаад байдаг. Жоко эндээс ер нь доонот дээр ороод тоглох юм болов гэсэн. За шууд Бэдэр гамблт гэдэг юм уу? Нөгөө хоёр нь мэд өгсөн плаза дээр байна. Тэглээд Бэгийн гамблтсан 3 хүн рүү
could walk up the ramp right now, take that 910 явлаа. За бүдүүний тоглогч. Бүдүүний тоглогч хүн хараагүй байгаад байна. Бомб харцсан. Одоо хараас нь ирж гэр шууд. Ойрхон орж ирлээ дээ. Лакиг унгаах хэрэгтэй байна. Флаш. За 910 хараад унгаагаад байгаа. Nice. Жоко. Оо мэдчихсэн. Инфо ирсэн. За хамт байлтна. Хоёулаа нэг байран дээр орчих хэрэгтэй гэсэн. Молотов. Галгал. За гоё шүү. Гоёо. 2-9-3. Члаа. За бүгдээр нь өглөөний мэндийг хүргэе. 5 цаг 16 минут болж байна. Өнөөдөр ч бүтсэн. Сайн мөн бицтэй өнөөдөр ч тий. Тийм шүү дээ. Хичээл орлоо. Би даалтын 7 хоног дууслаа. Саяч бол гэхдээ бас молотовон дээр шатж байгаад байлж байгаа 910 нэлээд зөрөгтэй байлдлаа гэдгсэн. Дүү ордаа гэж байгаа сайн. Дахиад бид эзэлчих. Тулаад байлсан. Донат 2. Нөгөө бүүстэн дээр. За бүүстэн дээр гарсан байж байгаа тоглолтыг унгаагаа дараа нь донатын 2 хүнийг унгаах хэрэгтэй болох юм байна. Энэ яагаад унсангүй вэ? 2 HP-тэй амьд үлдлээ. За шууд канселсан. Болсон. Орсонгүй. Гэд дээр бүр 4 хүн байна. Манай хоёр бэрэгөө олгаа гэдээ орч байгаа. Ой. Сензо. Бэгийн сайдн дээр дахиад нэг хүн. Бомбтой хүмүүс голд яваад. За энэ гараад ирсэн. Өө чанс. За дахиад байгаа гэдгийг мэдхийн болоо да. Мэйний хүн одоо хөдөлгөөнд орж эхэлэх үү? Инзиньо. Явсан. За тэнд смокер таглаад моли шидэд дуулна. Дээр бол гоё орон зайг үүсгээд өгчлөө. Гэхдээ 3D Max-ийн бэрүүгээ анхаарснараа эндээ тоглоё гэж байгаа юм байна. Lucky унсан. За бүдүүний нэг тоглолт смокер зурж гарч иж байгаа. Трейдинг нь плиз тэр дорн хийсэн. Жоко ганцаараа 46 HP-тэй. За Жок 8 секундын хугацаа үлдсэн. Инфорта. Харсаарсан явц. Нэрж харсан та. За хоёрын эсрэг нэг мэдээлэл авсан шиг орсон. Салцсан байж байгаа Инзиньо. Шууд бэрүүгээ орж ирсэн. Гайгүй хаа. Мөө ил угаад энэ за. Аяа, одоо бүтэн эко раунд орж. 3D Max-аас. There wasn't a lot behind it, but now the Mongols get to reap the rewards and run away with a couple of freebies. Was 9-10 early, getting traded out by Joko. Бас явуулах гэж үзсэн Жоко сая яг. Жохон триггер дисциплин явуулж байгаа. Цааш нь явуулаад сайтны нэг хүнийг харсан бол бас ивүүлүүлж болох байсан баг. Бэдэр 3. Энэ муухай аваа ээж тийм. За өрөөнөөс 3 тоглогч гарч ирж байгаа. Энэ банер аваач please. Үгүй. Nice. Айгуу хаа. Яамуулга алдсан. Хүнийхээ үлэнд ормоолыг задлаа ичлаа. Плиц 2 байна guys. Плиц. Голоос гарч ирсэн 2 хүнийг унгацсан. Сүүлийн 2 хүн өрөөнд, нэг нь улаан. Yeah, we don't see him on dust too much. Can't think of many in this game. За гоё цэвэрхэн раунд авсан. Манайхнаас нэг ч хүн унсангүй. They have some nice executes. It's a good map for blitz. But yeah, they do like to stick to like 3 maps really. Баннер нэрээс балер орж ирдэг баннер. Ямар тэмцээнээр ингэж өглөө суулаа. Бараг 7 молоо гэж дуулчихж байна. Катовицаар инглөө. Катовиц Grand Final шүү дээ. Клонор инглөө. Клонор Grand Final. Катовицаг ингэн Grand Final сууцгаасан шүү те. Нави хоёр зордог лээ. Нави маус хоёр. Инзиньо. Инзиньо флаш талцсан. Энд бол хагас сарилтай байсан. Энэ ч баригдсан. Ямар сонирхолтой хөдөлгөөн орж ирж байна. Гэтэ бас
3D Max-аас тэнийг марж ирж шүү бас. За байцаарай. Унгаас Техно ингээл ороод ирсэн. Сүүлийн хүний инфо ирсэн байж байгаа. Тэр голд байж байгаа болгоч урагшлах хэрэгтэй 910. Хүү. За гоё. Ай эмриёор ингэж солоотой. Хэдүүлэнгийн нэг юм амьдрал байна тий. Европ нэг арай нэг өөр газар тэмцээ. Одоо энэ Шанхайгийн мейж ирэх гоё болно. Цагийн зөрөө мөрөө. Тасархай да. Өдрийн цагаар тоглолтуудаа үзээл. Тийм ээ. Одоо арамаар 11 сарын 11-ээс эхэллээ. Шанхай мейжер болвол сайхан байна. Шанхай мейжер тэмцээний өдөр тоглолт үзчихээ шүн унтна гэвд тоо. Шанхай мейжер тэмцээний альбиас нэрхийг мета авсан. Яг ингээд харахгүй болсон шүний цагаар яг унтна гэвд тоо та нар. Сонирхолтой байна. Одоо ер нь бол 3 суугаар бол зэрэг шууд амжилтууд явна. Мета тэгээд Мио тэгээд MaaRaa. Монголд 3 хүн мейжерийн тэмцээний нэрхийг авсан байгаа. Хэдүүлээ баг бүх тоглолтыг үзье гэж бодож байгаа. Ер нь би баг бүх тоглолтыг гаргах нэг тиймэрхүү сонирхолтой байгаа. Хөөрхөн аймаа яваал энэ. Энэ эко раундн дээр яг л энэ стапыг оруулж ирээд байх юм. 3-2-ороо авдаг аагаа хайчдаг. Хүшин арын аймаа энэ бүр алчин тий. Big stack. Өрөөнд дотор 5. Пүү алхах дээ. За арайч өрөөнд дотор 5 биш юм байна. 3 байна. Яа, саяны молотов ер нь бол аварлаа да. Өрөөнд шууд тэр чигээрээ дайрч гарч ирчихсэн байж магадгүй. Флаш бол байхгүй мэн. Жоко смоктой. Рэпер дэрц. За, техно 5k байна. Нэг. Байсангүй шүү. За одоо аруу шууд Арасаа. They've moved their way towards the site. Mizinho going on in 9-10's ideas to go to the donut. And now the pistols now coming through CT. Харч байгаа юм аа. Mizinho 2-тэй байх гэдэг. And it should be enough to bring down Lucky. It should have been but not yet. Eventually goes out for that PK. 2 тон. Синзүүг гац. 2 тон Синзүү тэнцээ бас нэг хүн гаагаад байна. Ака олж авсан тоглож юмсан юм аа да. No exits allowed here. Yeah, none. За манайха 5-2 шүү. Гоё шүү. Over on Anubis looks like they're going to build a similar story here and Max the problem was even if they showed a little bit in the second half of Anubis there was хаан яг энэ плаза дээр л унтсан байгаад байгаа юм байна да. Тийшгээл зүглээд байна. Өө, за Синзүү дараа ичлээ чи 2 АК олж авах гээд байна уу? Хүү! Lucky. 2 АК тоглож. Оройгуудад нэг. Гэхдээ буу олж авч чадахгүй байна. За коннекторс баг АК болоод авсан гэж магадгүй сая. Тэр чигээр тулаад очичлаа. And if it doesn't land on his feet, then yeah, okay, what you're prophesizing may very well come true. Энэ яагаад ард нь кастер нь яриад байгаа юм бол гинэ. Аа. Давхар хамтдаа каст хийж байна. Hugo, Dinko, K гэсэн гурвал. Yeah man, that's what I'm talking about. АК аваагүй. АК авч чадаагүй байна. Маа маалын дотор. Маалын дотор гоё шаас. Хүү. Баригчлаа тоглож байгаа. 3 тийч хүн байна гэсэн. За ямар. Тэр донат. Хүү, тэр 3 гараад ирдэг юм. Оо, энэ exercise. Молотовн дээр smoke задлж хандирсангүй. Нэг байран дээр 2 тоглогч орсон байсан. За энэ чинээс учлаа. That was really cool. That double setup in the smoke was so sick, and the fact that Joko actually gets a kill from it is unbelievable, right? It looked like he was going to go down. The second player will come out and get the trade. Pocketing Molotov дээр smoke унтраачаад нэг тоглогч ялидэн гараад ирсэн. Тэгвэл дараас нь дахиад нэг хүн гараад ирнэ гэж бол ерөөсөө төсөөлсөнгүй. Техноман донат өнөд аасангүй. Тэгсэн бол тэр хоёр төгөөд бариад авах л байлаа.
which is great, or he dies, and that sells his teammates' position for him. And this injection of cash gets MaaRaa on the op, and we talked about this on Anubis. We didn't really get to see him use it too much. Хит смок задлаа. За энэ Плазагийн молотовын дээр тэрч гэрэгүүгээр флаш тулаа гараад ирсэн дээ. За энэ бас ливгүү гарч ирдэг нэг байна да. Гамаа орлост байлаа даа. За голын эцгийн дээр ихтэй Плазагаас ганцаараа гарахад тэр коннектороос хүмүүс давхар гарч ирэх хэрэгтэй. Яг тэр хүмүүс бол бэлэн болоогүй байна. Тэгэхээр нөө бас нэг тийм сүртэй урагш. Хой драфт бэлчлээ. Темплийн оп. За темплийн оп. MaaRaa флаш туулсан. Зөрүүлээд барих уу? Барьсан. Харсан. Энэ нөгөө жиг гигэлцээд байна. Золигч чинь. За болтыг алдуулж хагаад үнцэг барих уу гэдэг л тоглолт ороод энэ да молот. Тий чи сэнзүүг нь гачлаа рамп дээр. Сэнзүү энэ зур. Рампасаа дайруулаад унчиж байгаа юм байна. Бум. Ой, улаан. Оо, дахиад гараад ирдэг ш. Ямар зэрэгтэй. Ямар аарах уу. Залгүй. Цөөхний эсрэг цөөхөн тоглолтын дээр 3D Max-ийн гол нэг А1 Б1 гэсэн хөлбөрийг сонгож байгаа юм байна. За манайхан хөтөлцөөл бэрүүг орчих гайгүй байна. За Lucky туулсан нарийн дээр бас нэг тоглогч байгаа. Exercise. 25 секунд явцгаа цаг ер нь жоохон төгсөж байгаа. За smoke-ын дээр ямар юуг буудуулаад байна. Энзиньо улаасан. За энэ бомба тавиад унах юм байна да баг. Байзараа нарийн толоод ирсэн байгаа тань. Инфо байхгүй. Плиц нэг амар л пик оруулж ирэх үү яах вэ? Плиц нэг жоохон илүү бигчил юм бол гарч ирэх. За тэр рампер гэл төрөд ирсэн. Оо амар плиц гоё шүү. Йоо дабл кил. Амар пиксэн MaaRaa буугаас хэлхээс ороод аргагүй болсон болов гэсэн. За бэжэр тэр тоглож унчих юм бол баг явчих гээд шүү. Энэ хиттэй тоглогч шүү. Йой. Хүлцсэн. За бүр дээр нугтаад авлаа. Бэжэр камер шилжүүлчлээ. Баг тэр имэнээс гарч ирсэн хүн дээр оп барьсан байсан да. За плицийн ямар гоё хамгаалалт орж ирвэ. Бүдүүний тоглогч, нарийн тоглогч нар дээр бол үнэхээр гоё пиклж чадлаа. Yeah, because of the stylish finish, you almost forget about how dominant the start of the round was for 3D Max. Makes it even more impressive. For gravity certainly hurts a lot more in retrospect. Tactical timeout. За эмзиньо сүтэ цайгаа ууж. Сүтэ цайгаа уугаад борц гойдэл штэ. Германда борцтой байгаа. Ошур хаус гээд Берлиний хоолны газар орсон байсан. Тэр нөгөө юуны авдсан бичлэг нь. Sort of at the point of the game where maybe you just have to force, right? Like maybe you just have to buy. Хатан сүтэ цандаа ээж жагаад борц гойднаа л гэсэн. Энэ раунд дээр 3D Max-ийн 3 SMG-тэй гарч ирж байна. Оо энэ ямар FPS оноо шагаад. Янзын. Оо яа за хэргийг гаргасан. Энэ гол дээр нэг ингэж ирчиг авах юм бол 3D Max-ийн бол бас гоё тоглох. Манай сэнзүү бэгийн сайт уулна хоосон байгаад байдаг. Тэр дээр бомб алдчихлаа. Нийт дундчгүй нэг тоглогч улаан хүнштэй гэсэн. Хоёр HP-тэй үлдчихлээ MaaRaa. Саяны нээд энэ хан дээр аваагүй тэр чигээр цаашаа задарсан бол яг унагалаа да. MaaRaa-гийн кил ороод ирсэн. Сэнзүү ганцаараа үлдсэн байгаад байна. Голын ямар гоё тоглолт оруулчихваа. Плазагаар нэг хөрж. Ардаас нэг хүн толцсон. Болж байна. За эхний тэр үзүүлбэр бол их гоё байлаа те. 3D Max-ийн run boost-тэй. Ингээл зэрэгцээл яриад байгаа юм энэ хоёр. Ингээл нэг юм хэлэхээр л араас ингээл дагаж хэлээл. Run boost гэж нэрэнгүүд л тэгэл хоёулаа зүгээр амна болчихсон. Run boost гэсэн. Юугаа динко яг ингэдэм аядрагат. Айгуу хэцүү. Yeah, of course. That was some huge projection as well. Boom. Like wow. That's the angle you go and clear. Great round for MaaRaa. Энзин бодчээ. He really is the hero. Captain, Orpa, star.
Ана 15 секунд нөгөө 3 шагтлаа. За байж одоо энэ зүүн талаас нь Сэнзүүгийн зүүн талаас хүн урагшлах гэдэг энэ удаа. Урагшлсан энэ баг сэвэлт байна. Тийм байна. Наадалч юм уухай санагдаж шээ. Одоо урагшлна гэж. Урагшилсан ёо. Сэвлүүлж байгаа дунгачлаа. Лос бонус авч чадсангүй штэ. Буугаалсан. That means they must have known he was there. Yeah, must have. Completely. Beautiful flash. Great work from 3D Max. That might have just shattered the Mongols at this point. They're considered a buy. They shot force because of the money being in the bin. So got into this. Lose this. Нэг аката. Chance for a 6-6. Дөрөн гар бо. Absolutely here. And more run boost get Joko up heaven quick. This didn't work last time. Хөөе. За энэ үнийг ургаахгүй бол бас хэцүү байгаа даа да. Уул нь нэлээд өндөр даймаж авсан байгаа гэсэн. Бэрүүгээ тэр чигээрээ дайрсан багны харын тоглож ургаа хэрэгтэй. Gravity тэр чигээрээ оолсон Эмзиньогийн АК ажлыг үнэхээр маш сайн хийж байна. Nice. Техно АК-тай болцсон. Гоё доо. Ямар. Чихээ ичлээ бүр. Чихэн гэдэг чинь отгаар нь зөв орж ирлээ. Нэг ч гонсон. Just flexing. Going for the B rush. They did everything they needed there 3D Max to make this happen for them. They had an opportunity right in front of them for 6-6. But it's gone. Эхний 2 кил Эмзиньогоос орж иж байгаа. Тэгээ дараа нь гарбуудад тоглож тэр өрөөрөө орж иж байгаа. Техно байсан байна. Энэ үү улаан юм байна. Таашаага маш гоё бууцсан. Сэнзүүгийн буудал смокын дотор байсан тоглож юм гачиж байгаа юм уу? Долоо дөрөв байраа сэлэх раунд. За мид контрол дээр хүн алдчихад байсан. Одоо бол жоохон хойноос татаад авчиж байгаа юм байна. Nope, not right now. Not seeing it at the moment. Gravity playing towards Jag and not being aggressive about it. Нэртлээ бодлоо. За энэ. Oh, careful reloading in the open. He now can't retreat. Techno chases him down. He's got a Molotov. Calling for. За донгоч баха. Шатаад гараад ирсэн. Өөдөөс нь шууд байлтчий гэж. Ап нь харсангүй сая. Сонголт байлаа. Доонотоос 2 хүн дайрсан. Айдыг нь ус 2 хүн байна гэсэн. Ямар ч тач exercise. Ямар бохоо хэрэгч. 3-2. За аруу тоглолт явсан. Харуу явж болно. За улаан өрөө орчин бол хоосон байгаа даа. 110 плаза татцсан. Ааг авж байгаа тоглогчийн хувьд бол бүр сэтигээс авчлаа. Яагаад тэгэхээр улаан өрөөг хоосон хайцсан. Доонот эймийн хоосон хайцсан байгаад байгаа учраас өөрөө бол нэг буландаа шигдээд бомбны мэдээлэл дээр тоглоё гэж байгаа юм байна. Exercise. 20 секунд явцгаа. Улаа. За энэ темплет тоглож ингэж амар тулаад аваад ирсэн гэдгийг гадарлах болоо да. 910 лакиг унгаасан. За энэ ямар гоё смок. Үрт нь харин cover аваад өгчөө. Тэр чигээр смокоор дайрж ороод 910 руу байлдах гэдэг араас нь. Яа, no scope оруулсан. За блиц. За нэг. Сүүлийн инфо донат. Ай. So nice try. And that is a decent recovery in the end from 3D Max. That's good. Had an opportunity for 6, but they'll settle for 5. Much better. Долоо таваар байраа сольж байгаа юм байна. They're in this game now, Hugo. Yeah, this is an exciting match right now. This is ferocious. We're getting a bit more of a test from 3D Max. They've woken up, but Mongols are still giving us that signature flair. That cocky attitude. Сая гарч ирээд Мака хэрвээ буудалтаа алдсан бол яах вэ? Тийм нөхцөлд орог алдахгүй хөөс. Бүр амираа. Got a game on our hands. But again, such a hyper important pistol for 3D Max. Техноблиц 2-10 өнгөлтэй явж байгаа юм байна. Нэмзэн ярам ингээл. Нэмзэн авч байгаа юм байна. That can obviously change. They've got more room to play with now on a pistol round. First step in the right direction. They're going to be going into middle through the elbow. Голын хамгаалт. Блиц 910. Поп. За нэлээд олоод байгаа даа энд ч хэцүү болсон да нэг ч хүн гаж чадсангүй. Гарбууны раундыг террор талаасаа
алдсан монголчийнхан одоо стилтэй гарбууны раунд авчмаар байна да. За тэр чигээрээ Бэг бол тэр чигээрээ дайраад явцсан. Агийн хамгаалтан дээр 2 хүн ороод ирлээ. Эмзиньо Синзу. Тоглолтоор хэрэгтэй байна да. Ороод ирлээ. Бас сонсонгүй. Бичигнээд ороод ирэхээр яаж чадахгүй байгаа юм л да. За Синзу ямар ч байсан смокын дор нэг хүнийг унгасан. Өөдөөс нь дайрчиж байгаа юм байна. Араас орж иж байгаа тоглогч. Техно. Тэ дөнгөж бомб байлаа. MaaRaa хамт гараад ирсэн. Хараагүй. Манай 2 раунд авах. За энэ ч Синзу ямар ч хүнээ унгасан гэсэн кит байхгүй байгаа даа да. Өөрт нь гарбууны раунд алдчихжээ. Nice try. Okay. Let's go. Гарбууны раунд хоёуланг авчиж байна. Ancient дээр. Finally takes us the distance. Always Inferno as that third map, never appearing in the head-to-head. And so many questions. Both these teams, this prize purse would make a huge amount of difference. Opportunity to fight heroic for $500,000 first place. Just crazy when you say it. За манай хэдээс ямар нэгэн стак бол орж ирээгүй. Энд бэгийн фейк. Харагдана эхлээд. За фейкс гэж бомб нь өөрсдөд нь байж. За форсч. Манайхнаас форс раунд гараад ирсэн. 5-7 MP9. Үгүй. За тэр чигээрээ дайрсан. Одоо тэр өрөөнөөс гарч иж байгаа тоглож унгааштай гэсэн плиз ямар тач бариад авч байгаа юм байна. 4-9-3. MaaRaa. Бомб хайсан байгаа. Зогоор бэгийн тоглолт орох гэдэг байна. Баригчлаа Синзу. Агаас дайрцсан. Эмзиний агаас дайрцсан. За 910 голоосоо хамт нийлээд тоглох юм байна. Бантар бомб орлоо. Лаки. Энэ смокер нь зүүрж гараа шууд байлна гэж явах гэсэн. За тайминг нь маш гоё ашигласан та. Энэ үнийг унгаач хэрэгтэй. За дахиад итгэжсэн. Саяын тайминг нь тарлсан. Сая яг шууд өсрөхгүйгээр тэр чигээрээ шууд хайцны гараас гарч биглсэн болвол дахиад нэг гоё боломж олдох байлаа да. Тэр болон цооч. Сая 2 удаа таймингийг гоё тааруулах боломж байлаа. Энд дээр одоо бүтэн эко. Супер чат орж ирсэн байна. Сод баяр нанжид жамц. Нойроо хасан каст хийж байгаа баярлалаа. За 7-7. Жөн дэмжигчээд. Стод ихсэн. Бэгийн 4 стак. Эко раунд явсаас. Дахиад бомб бэрүүгээ. Ардаа хайцсан. Энэ юу н урттаа бол бэгийн тоглолт орох юм байна. Ай, тарихсан. Тэрийг нь гүйцээсэн. За MP9. Шууд чирэг үгээд ороод ирж байгаа юм байна. Техно. USB-гээр унгааж хайж гин. Юу болоод байна? За энэ смок алдчихж яах юм сая. За өрөөний тоглогч бол өөрийнхөө байршлыг нуухгүй байна. MaaRaa тэр чигээрээ өрөөний дотор бичигнэл гүгээд байгаа. Дээр хамгаалж байгаа тоглогч харин зэрүүгээ орж ирэхгүй. Жохон хүлээсэн. Техно хэдийгээр буу болоод авсан ч гэсэн өөрөө улаан 13 HP-тэй. Араасаа бодолж байгаа юм байна. Уул нь өнцг нь их гоё байрцсан байсан да. Буудалд жоохон дутлаа сая. 8-7 болчих гээд байх шиг байна да. За Блицийн дийл. Эхлээд лакитай байлдана. Нөгөө нь яваад арчих.
this game felt like it was going to be, right? Pistol for 3D Max. They won both of them. They converted both of them. But Mongols still went up on that 5-round streak, that 6-3 lead. Давай. Rounds ever since. 3 map үзмээргүй байна. Монголцийнхан Ancient дээр шууд зүгээр 2-0 дуусгачмаар байна. За бай раунд орж ирсэн 910 оптой. Манайхан ч айгүй гоё жиг тоглолтыг л үзүүлж байна да бүгдээрээ юм бол. Голын эзэлгээ тэр чигээрээ гүгээд ороод ирлээ. Доонотой хат хүмүүс техно эхний дүгэлээ алдсан. За энэ чи буст гаргаад харсан та плаза авирахыг харж байгаа юм байна. Тайминг нь амар таарчлаа. Дахиад нэг 2 за нэг ганц секунд байсан болов саяны тэр плаза авирж байгаа тоглогчийг барьж авах байлаа. Хэрвээ Бэгийн сайт руу энэ чигээрээ явж ороод Синзүү энэ чи хамгаалалт хийж чадахгүй бол үлдсэн тоглогч нар бол шууд за сая смоконд орчихлоо. Дахиад 2 хүн байгаад байгаа шүү дээ. Ой! 3 сумаар тэгтээ гац. Трейд өнөө. Байцараа юм шидэд байгаа смок зөрөөд гарсан өрөөний тоглож угнаас бомб план хийж байгаа доош мод даун дэрсэн. Ямар гоё тоглол очоо. Синзүү саяны раундыг стажиг авсан шүү. Амар 3 сумтай үлдчихэж байгаа тэр өрөөний тоглогч тэр. 2 динглээ. Янзыг тоглолоо. Одоо энэ 20 сумтай эхэлж байгаа. Эхний үнэ унгаасан. Оо тэр гарсангүй. Өрөөний тоглогчийг унгаачаад рампаар орж ирснийг унгаасны дараа 3 сумтай үлдсэн. Тэнгүүд өрөөний үн дээр ерөөсөө шууд толгоонд нь бариад буутчихжээ. За цөөхөн эсрэг олон раундыг болгоё. Энэ раундыг авчихвал манай залуучууд авчвал 3D Max-ийн мөнгөгүй болох юм байна да. Run boost. Яй. Модын дээр унчлаа плиз. Манайх илүүтэй үлдлээ. Рампаар тоглолт орж ирэх гэж байгаа өрөөний хүн нарийн тоглогч Синзүү оруулаад авцсан. Синзүү динклэйчлээ. За Gravity шалах уу? 1 2 гоё доо шалгасангүй. Техно инженерс дээ. Янзын гоё дөрүүлж чадсан. Сүүлийн тоглогч Exercise. Бомбтой. Ой нааруу явах гэдэг нь гол нь энэ хүн. За тэнд дахиад супер чат орж ирсэн мэн маш их баярлалаа. JJ. Канадаас үзэж байгаа үзэж юм аа. Эзэн зөөрөө. За ингээд 2000-та 3000-та үлдсэн. Eco round орж ирэх болж байна. Explosive again. Run boost, picking elbow with the AWP. And those are some good flashes, good molotovs. They burn the entirety of middle out, but Mongols is standing. Joko гартаа юм барьсан. Smoke барьсан байсан баг таа. Эсвэл юу барьсан байсан бол сая. Timing нь гоё таарлаа. Moments for them, especially on the first map. You can understand why they were so far ahead, but even in a close game, they're still making the same kind of moves. And now Blitz going aggressive down mid. He's going to climb up on top of Heaven and have a look down. Берүү явна. Mid control-ыг авсан байж байгаа. За Blitz харин энэ чи ганцаараа зогсоод байдаг. Техно хамт орж ирж шууд хоёулаа өнцгөө бариад авчвал гоё байх болоо. Энэ smoke задарсны дараа л шууд execute оруулах гэдэг шиг байна. За double door дээр нь дахиад smoke задлаа ичлаа. Төгсгөлгүй смаг задлсаар л явах нь л таа гэсэн. Аяаж хамгаалах уу? FPS нь он харагдаад байна. Тэсэг смаг задрахын зөв ууггүй хүлээдэг шээс. Дахиад одоо шийдэх юм юу вэ? Уулны цаашгаа шууд nade made оруулж өгсөн. Манайханд nade байхгүй юм байна. Smoke арьсан. Blitz Techno. Энэ хоёр тоглогч юм л. Smoke гүзэлгчих шиг. Мака флаштай. Smokeтэй юм байна. Ой. Задрахаас өмнө нарийн дагаар арчлаа да сая. За Мака ч нөгөө юм шидэх гэжсэн хүн шүү сая. Utility явуулах гэжсэн хүн. Азтан болоо шүү дээ. Зүгээр гэмбүү явж байгаа дгүй шээ. 30 секунд.
3 smokes out this round. That's the round. 30 seconds now they got to go. Нэг флаш байхгүй бол ганцхан смоктэй үлдчихжээ. За блиц хамт байж байгаа. Асуудалгүй баха. Синзүү бас давхраа ороод ирсэн. Ой, Жоко техног нь гачиж байна. Their entire round was just sitting at the B doors. So that is смокер бодсон. За гоё. That's for the best. There's only 14 seconds on the clock. So Mongols double digits. A little more competitive this time around, but the chance to end this game right here, right now. Nice. 19 18 байна. Одоо нэг бай раунд орж ирнэ. Энэ дээр нь Монголынхан маань амжилттай хамгаалчих юм бол тэгэл ер нь гоё жигдэрчэндээ. 3D Max have the answers. 910 автай. Француудаас 4 АК 1 галил гарч иж байгаа юм байна. Энэ удаа шууд хурдтай орж ирсэн. За голын хамгаалтан дээр блиц тулаа зогсныг сонсоогүй. Маш гоё. Таамаглахгүй тоглолтыг нь оруулсан. За чи бэр уртаас 910 ковер авахгүй мүү? Дахиад нэг хүн байж байгаа гэдэг мэдэхгүй дээ. За хэмжээний ямар тач унгаасан 3-9-3. Ард бол хүн байхгүй байгаа даа. Гитавс. За энэ давхрын Жоко. Perfect Molotov going to buy a few more seconds, but it's a flanks they have to worry about. Сэтгийн тоглолцол өөрийнхөө байрыг өгсөн. Эмзийн яг мэдчихэж байгаа. За энэ өрөөний дүүэл их чухал болох юм байна да. Билээс шалгахгүй шийдгээд байна. Шалгасан. Эмзийн унтж байгаа. За офтой тоглож тулж орж иж гэсэн Жоко. Хоёр хүний инфог авсан байгаа гэдэг. За билээс буугаас хэлж байгаа юм байна. Ой. За буугаас хэлж чадсангүй. MaaRaa дээр 3D Max-ийн. За сая Бэгийн сайтн дээр үжсэн 910 тэгэж баруун тал руугаа кросс хийсэн гэдгийг өөрөө мэдсэнгүү сая нэг цайрж байгаа харагдчихсан. Тэр моментум дээрээ л буруу тооцоолчлоо да. Одоо яг энэ буудалд. Тэгэхээр энэ бүр ямар амар шааж. Жохон хоошоо татаад cover авсан байсан бол бас гайгүй болох байсан болоо. They got all the way into default before he even knew and found out the hard way. We've seen Mongols Монголынхан мөнгө ер нь жоохон юу болж ах шиг харагдсан да. За tactical time out Монголоос дуудаж байгаа юм байна. Living and dying by the mid fight. Яа, ливг орж ирж шүү нөхдөөд бас ли. 19. 2 MP9. За гайгүй юм биш үү? Оптэй 2 МТ 2 MP9-тай гарч ирж байгаа юм байна. Гайгүй мэн гайгүй юм байна. Шууд төрдгөөсөө бүдүүний смок явуулсан. Энэ удаа бол ихтэй бомб коннекторын гадна бэрүүгээ бол явахгүй л харагдчихэв. За голын эзлэгээ орж ирэндээ голын эзлэгэн дээр блиц покет арчиж. Сонирхолтой тоглолт байна. Өрөөг өгсөн. За блиц байршлаас болсон татсан. Улаан өрөөрөө илүү сейф тоглолтыг хийе гэж байгаа юм байна. Одоо анхаарал Б дээр нэлээд хандуулсан байгаад байдаг. Яг үүндээ тоглолт бол А руу явж болохоор харагдаад байна да. Жохоо хатар нэг хүн байгаа л энэ. Хүний хамгаалалт Б дээр орж ирнэ гэдэг. Магадгүй раунд жоохон удах юм бол Монголцоос бас рампа эзлэх гэдэг ч юм уу. Б-гээс жоохон агрессив тоглолтуудыг оруулж иж болох юм. Смокер гарч ирэнгүүт нь шууд толоод байлтна гэсэн зорилготой. За бомб бэрүүгээ явчлаа. Аргаа явахгүй юм байна. Ер нь л бэрүүгээ нэлээд тоглох дуртай л байгаа даа. За нарийн өрөө 2. Лиц Синзүү Техно. За 3 хүн л хамгаалах нь дээ. Хэцүү болсон байна да. Өрөөний хамгаалтан дээр за Синзүү хоёр талаас нь хамт гарч иж байлдыг гэсэн. Хүү ондгүй гинэ. Хоёулангийн унгаасан за гоё шүү Техно. Лицийн байшин гэхгүй штэ. Лицийн гээл амжилттай дахиад нэг тоглогч Лаки ардаас тасан манайхан хамгаалтан дээр орж ирэх хүмүүс хаана байгаа вэ гэсэн өрөөнд Техно байгааг мэдж байгаа. 910-ыг ерөөсөө л мэдхгүй байгаа байна да. Макаг унгаах боломжтой гэсэн Макаг унгаасан сүүлийн тоглогч Лаки. За гоё шүү. Гоё шүү гэсэн чи яг Техногийн аман дээр бас гоё шүү гэдэг үг. Амны хайрцгаар уншигдэж байна.
Oh my God, Techno makes it look amazing. Great work. Техногийн өрөөний хамгаалтан дээрх хоёр тоглолт янзын гоё байлаа. Эхний хүнээ шууд унгангуудаа спрей трансфер оруулж ирж байгаа. 11. За болж 2 раунд. Эко раунд. 3D Max-аас орчихсон. 5 цаг 50 минут болсон байна. Манайхан лайка дарцгаад, subscribe хийцгээгээд Ажилтаа явах цагч боллоо даа. 100 Англи шууд ажилтаа явсан. I feel like you have to go for the Techno and give away 12 and just play a faster round, right? Don't subscribe хийж амжаагүй байгаа бол энэ цаг хугацаа ашиглаад subscribe хийцгээгээрэй. Rush mid, probably not mid with the nades we're seeing, and try and overwhelm and upgrade your guns along the way. Snowball. Гин юу орж ирээд ах юм аа? Lots of Molotovs. Stream дээр. See if it is a more aggressive play from 3 Max. Smokes go out in towards middle. No one's going to use them. Only 2B. Here it comes. It's going to be that pound. Бэрүүгээ дахиад явах юм байна. Utilities holding him back on the ramp for the time being, but they're getting ready to go. It is going to be a quick commitment into this B bomb. За Tech9-ууд. Загүлээ. Гүцлээ харагдаж байна да. Гэтэ молотов. Яа, молын дээр шот тооч. Хүү, блицэг. Эндийг харчлаа. Lucky. Үгүй шууд 4-2 болчихж байгаа мó. Эмзиньогийн орж байгааг нь харсан шүү дээ. За Эмзиньо 2. Дахиад нийтэн дээр тэр хүн орлоо доо. Нэг онсонгүй. Байцаараа. Сумаас нэглээ. 2-2 кит байгаа. Молотовтой. Самоли мухраа нэг шалгасан. Ой, за гоё шүү. Энэ хүний инфо байхгүй байгаа гэдэг молотов дараа цанагийн эсрэг нэг 910 оптой. Оо, онгаас. Гоё. Яа. За саяны раунд болоод яг үндэ бас амар раунд болох. Байлаа. Гоё шүү. 2-ын эсрэг 4 авчлаа. Инзиньо. Сая ихтэй бас сонирхолтой байгаад байна л да. Тэр өрөөнд байсан тоглогч рамп руу алхаад явж байгаа Эмзиньогийн нуруугийн нүрэ харсан штэ. Тэгсэн хэрнээ яагаад тэр сайтанд үйжсэн тоглогч нар ил гарч ирээд зогссон ямар ч бэлтгэлгүй байв гэдэг сонир байна. Оо, за блиц. Ёолоо. Ёо. Эмзиньотой хамтаа. Gravity. Энд чи аврах уу гэсэн техно гарч ирээд аварчиж байгаа юм байна. 5 эсрэг 2 болсон. Гоё шүү. Голын хамгаалсан дээр бол үстэй янзын орж ирсэн. За ганцхан раунд авах юм бол Монголынхан Thunder Peak World Championship явж байгаа шүү. Heroic үдээс тоглоход бэлэн боллоо байна. Ганцхан раунд биднес хэрэгтэй. Exercise унсан мака ганцаараа үлдчихэ. 5 эсрэг 1. За ингээд ойлгомжтой болж явах шиг байна да үзэгчтэй. 3D Max Монгол гэсэн энэ багууд хоорондоо бол үнэхээр гоё гал гарсан тоглолтуудыг бол үзүүлж чаддаг. Эхний хэдэн учраанууд дээр ерөөсөө темпийг нь олохгүй байсан. Тэр тусмаа тэр Sky Sports Championship, ESL Pro League-ийн хамгийн ихний учраан дээр бол францчууд бол үнэхээр мундаг тоглолтыг үзүүлж ирсэн. За харин сүүлийн 2 учраа буюу ESL Pro League, за тэгээд өнөөдрийн энэ тоглолтын дээр бол манай залуучууд үнэхээр гоё тоглолтыг үзүүлж чадлаа guys. За ингээд Монголынхан Thunder Peak World Championship тэмцээн $850,000 шагналын сантай тэмцээний гранд финал дээр инхүү гарч иж байна үзэгчтэй. Монгол хөгжөөнд дэмжигчдийнхаа нүдэн дээр үнэхээр энэ ч одоо баг Монголд болж байгаа тэмцээн шиг л байна да. Янзын гоё байна. Германы нийслэл Берлинд болж байгаа энэхүү тэмцээн дээр Монголынхан Heroic-ийн өдөөс гранд финал дээр гарч ирлээ. 2-0. За 3D Max Монголын дуэл инхүү 2-2 болж байна. Нэгдээ 4 удаа учраа таарсан. Тэгэл нь 2-2 ажлыг авч байгаа юм. За guys жоохон унтаад ажилтаа явлаа guys. Тэгээд лайк дарахаа битээ мартаарай. Эмзэний яа харахгүй өнөөдрийн тоглолтын дээр бол MVP байж чад. За тэгээ маргааш дараагийн стримээр гээд болцсон. Залуус өдөр баярлалаа. Лайк дараарай. Баяртай.